төрж байна. Эрхэм нөхдөө, хүнд зочид төлөөлөгчдөө та бүхний өнөөдрийн амгалан алтгая. Өнөөдөр дэлхийд дахинд мэдлэг эдийн засгийн нэг чухал нөөц болж, байгалийн нөөц баялгаас илүүтэй улс орнуудын үндэсний эдийн засгийн үр ашиг, өрсөлдөх чадварыг дэвшүүлэх үндэс үүрэг болж байна. Хүнд төрөлхтөн хүмүүний оюун ухаан, үлдээц сэтгэлгээний үр шин болсон шинжлэх санаа, шинжлэх ухааны гайхамшигтай мэдлэгийг үр ашигтай хэрэглээ болгох чиглэгдсэн инновацийн үйл ажиллагаа идэвхтэй эрчимжиж, түүний чиг баримжаа хэдийнэ улс орнуудын эдийн засаг, аж үйлдвэрийн эрчимтэй хөгжлийн цоо шин хандлагыг тодорхойлох боллоо. Энэ нөхцөлд Монгол улсын хувьд шинжлэх ухаан боловсрол, бизнесийн өрөг хүчтэй хамтын ажиллагааг хөгжүүлэх, сургалт судалгаа, үйлдвэрлэлийг нягт уялдуулах, шинжлэх ухаан, технологийн дэвшлиг нэвтрүүлэх, инновацийн үйл ажиллагаа эрчимжүүлэх явдал шийдвэрлэх бас манлайлах ачаал бодолтой. Монгол улс мэдлэг зүйрээс эдийн засгт орон болох хэдийн зорилго тавьж, манай төл засгийн бодлого үйл ажиллагаа жүнд чиглэх ёстой та бүхэн олгоно. Тэгж ойлгох, чиглэгдэх учиртайгч бид үргэж анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр бас хэдийн зорилго бат их байна. Манай улсын хувьд инновацийн хөгжлөн олон улсын туршлага, загвараас үр дүнтэй суралцах, олон улсын нэр хүнд бүхий шинжээчдийн санал зөвлөгөө сонсох, инновацийн үйл ажиллагаанд оролцогч талуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилготой олон үйл ажиллагаа өргөж байгаа. Миний биш мэдлэг зүйрлсэн хөгжил байх хэрэгтэй гэж хэлсэн. Харин та бүхний зохион байгуулж Монголын инновацийн 7 хоног 2017 арга хэмжээний хүрээнд үндэсний инновацийн чуулган зохион байгуулж байгаа нь цаг үе болсон чухал үйл ажиллагаа болж байгааг тэмдэглэхэд таатай байна. Үргэлж тасралтгүй өсөн нэмэгдэнэ гэдэгт итгэж байна. Бидний өвдөд түүхэндээ олон шинж зүйлсийг санаачилж, хэрэгжүүлж, хүн төрөлхтний түүхэнд өөрсдийн мөрөө баттай үлдээж чадсан. Монголчуудын бүтээсэн хамгийн богино мэдээллийн систем өртөө улаа. Өнөөгийн хүн төрөлхтний эдийн засгийн үндсэн хэрэглээ цаасан мөнгийг үлдэн зохиож, асар том усан бодлогыг хүлээхэн байгуулж зэр зэвсэг шинэ технологийн цэрэг армийн түүхэнд нэвтрүүлж, улмаар дэлхийн бодлогыг тодорхойлж, шинэ нэг журмыг тогтоож чадсан нь идүүгээ цагийн даяарчны их үнцийг тавьсан байх болжээ. Ийм ухаантай бүгдийн тасралтгүй өрсөд орчин үеийн монголчууд бид оюун ухааны хүч чадлаад ажиллан өөрийгөө үнэлэн бүтээлчээр сэтгэж, шинийг санаагчилж, орчин үеийн шинжлэх ухаан, технологи, инновацийн нотыг өргөнөөр нэвтрүүлэх замаар байгаль түүхийн баялаг нөөцөө илүү үн цэнтэй болгон хөгжүүлж, өөрсдийн хэрэгцээг хангаа зогсохгүй бүс нутаг цаашлаад тэв дахиж алхаад дэлхийн олон улсын зах зээлд оюун ухаан шингэсэн экологийн цэвэр бүтээгдэхүүн нийлүүлэх боломж байна. Би өнөө болон бидний хойч бүтээх бүрэн боломжтой гэж санаж байна. Энэхүү чуулганаар та бүхэн Монгол улсад инновацийг хөгжүүлэх талаар шинжлэх ухаанч бодиттой, анхааралтай, нухацтай хэлэлцэж, цааш хэрэгжүүлэх хүнтэй санал зөвлөмж, тодорхой шийдлүүдийг гаргана итгэлтэй байна. Чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсье. Монгол улсын ерөнхийлөгч Захари Илбэгдөрч 2017 оны 5 дугаар сарын 8-ны өдөр. Инновацийн үндэсний чуулганд өөрийн үгээ илгээсэн Монгол улсын төрийн тэргүүн танд баярлалаа. Монгол улсын засгийн газрын тэргүүнч гэсэн чуулганд өөрийн үгээ илгээсэн. Ингээд Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэбатын илгээлтийг танилцуулсан хэмээн Монгол улсын засгийн газрын дэд дарга Дааж Амтарыг эндэрт орж байна. Монгол улсын ерөнхий сайдын илгээлт. Инновацийн үндэсний чуулганд оролцогч та бүхэн. Инновацийн үндэсний чуулганд оролцож өргөн хүнд зочид төлөөлөгчид, эрдэмтэд, судлаачид та бүхэндээ Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс болон хувьяасаа чин сэтгэлийн мэдлэгээ өгсөйе. Өнөөдөр хүн төрөлхтөн хөгжил дэвшлийн цоо шин нэрийн үед шижин орж, аливаа улс орны өрсөлдөх чадвар, дан ганц хүн амын тоо, газар нутгийн хэмжээ, байгалийн баялгаас бас харин мэдлэг оюун туршилсан нөөцөө хэрхэн өргөжтэй ашиглаж байгаа бас голлон хамаарах боллоо. Дэлхийн улс орнуудад мэдлэг оюуны үндэс нь улам бүр нэмэгдэн үйлдвэрлэлийн чухал хүчин зүйлсийн нэг болж, түн тулгуурласан инновацийн эдийн засаг бүрдэн тогтох үйл явц эрчимтэй өрнөж байна. Өндөр хөгжилтэй орнууд өөрийн онцлог тохирсон инновацийн бодлого боловсруулан хэрэгжүүлэх замаар мэдлэг тулгуурласан эдийн засаг үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлж, энэ нь тухайн орны амжилтын үндэс суурь болж байна.
улсын хурлаас 2016 онд батлан гаргасан Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримт 2030-д эдийн засгийн доктортой хөгжлийг хангах хүрээнд өндөр бүтээмжтэй дэвшилтэт технологиг салбар бүрт нэвтрүүлэн инновац шингэсэн шинэ нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл үйлчилгээг дэмжин урамшуулах үйлдвэрлэлийг дэвшилтэт техник технологи инновац суурилан хөгжүүлж бүтээмжийг нэмэгдүүлэх зорилтууд тусгагдсан байдаг. Энэ хүрээнд бид мэдлэг суурилсан инновац технологи үйлдвэрлэлийг хөгжүүлэх, шинжлэх ухааны үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, инновацийн салбарт хууль эрх зүйн орчин боловсронгүй болох ажлуудыг хэрэгжүүлж байна. Тухайлбал Монгол улсын онцлог тохирсон үндэсний инновацийн тогтолцоог бүрдүүлэх, эдийн засгийн доктортой хөгжлийг хангах, экспортын бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, салбар хоорондын уялдаа хамтын ажиллагааг сайжруулахад төрөөс баримтлах бодлогыг тодорхойлон хэрэгжүүлж эхлэх байна. Түүнчлэн эрдэмтэн шинжилгээний байгууллага, аж ахуй нэгжүүд хамтран инновацийн үйл ажиллагааг бүр ашигтай явуулах орчин нөхцөл дэд үтсийг бүрдүүлэх, импортыг орлох болон экспортод чиглэсэн өндөр технологи инновацийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих, бодит хэрэгцээ шаардлагыг үндэслэн шинжлэх ухааны парк байгуулах ажлыг Эрдэнэ зохион байгуулах чиглэлээр бүхий шинжлэх ухааны паркын захиргааг байгуулад байна. Цаашид инновацийн үйл ажиллагааны санхүүжилтийг нэмэгдүүлэх, төрийн дэмжлэгийн механизм бий болгох, эрдэмтэд судлаачдын үр дүн эзэмших, ашиглах, зах зээл гаргах, мөн инновацийн үйл ажиллагаа эрхлэх гэж буй компаниудын хувьд санхүүжилт, урамшууллыг тодорхой болгох, санхүүгийн байгууллагуудын хувьд хөрөнгө оруулах, түүнээс ашиг хүртэх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч ажиллах шаардлагатай байна. Үүний тулд судалгааны ажлын үр дүн эдийн засгийн эргэлтэд оруулах, ашиглах, инновацийн төсөл хэрэгжүүлэх, гарааны компанийг санхүүжүүлэх зорилго бүхий инновацийн сан үүсгэх хууль эрх зүйн орчин нөхцөлийг тус сан үүсгэн байгуулж цаашид үйл ажиллагааны доктортой байдлыг бий болгохоор төлөвлөж байна. Энэхүү чуулган уулзалтаар үндэсний инновацийн экосистемийг бүрдүүлэх, нийгэм эдийн засгийн хүрээнд инновацийн соёлыг төлөвшүүлж, бүтээж сэтгэлээр хөгжүүлэх, инновацийн түншлэлийг хөгжүүлэх зэрэг олон асуудлыг орцогч талууд нэгдсэн ойлголтод хүрч Монгол улсад мэдлэгийн эдийн засаг, инновацийн хөгжүүлэх бодлого стратегийн талаар чухал зөвлөмжийг гаргана гэдэгт итгэлтэй байна. Инновацийн үндэсний чуулганы үйл ажиллагаанд өндөр амжилт хүсье өрөөё. Монгол улсын ерөнхий сайд Жаргал тулгын эрдэнэт 2017 оны 5 дугаар сарын 11-нд Улаанбаатар батлсан байна. За баярлалаа. Монгол улсын ерөнхий сайд эрдэнэт танд баярлалаа. Илгээлтийг Монгол улсын засгийн газрын хэр газрын дэд дарга даажхан та бүхэн танилцууллаа. Ингээд та бүхний өмнө улсын хурлын гишүүн, улсын хурал дахь инновацийн үйл ажиллагааг дэмжих бүлгийн лобби бүлгийн дарга учрал таныг урьж байна. Учрал гишүүн улсын хуралд лобби бүлэг байгуулан инновацийн шийдлүүдэд төрийн болохыг тусгахаар ажиллаж байгаа гишүүнтэй. Үндэсний инновацийн форумын үйл ажиллагаанд оролцож буй эрхэм үндэт та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Монгол улсад шинжлэх ухаан, дээд боловсрол, аж үйлдвэрийн байгууллагууд шинэ мэдлэг, дэвшилтэт технологиг бий болгох, нэмэн үрдэг шингэсэн өрсөлдөх чадвартай технологийн бүтээгдэхүүн, үйлчилгээг үйлдвэрлэж, зах зээлд нэвтрүүлэх инновацийн үйл ажиллагааг хөгжүүлэх чиглэсэн бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсээс хойш даруй 10 гаруй жил өнгөрчээ. Өнгөрсөн хугацаанд бид тодорхой амжилтад хүрсэн боловч шинэ мэдлэг технологиг эдийн засгийн эргэлтэнд оруулан ашиглах, үйл ажиллагааг төрөөс эдийн засаг санхүүгийн арга хэрэгслээр дэмжих механизм тодорхой бус, хөрөнгө оруулалт хангалтгүй байгаа нь инновацийг хөгжүүлэхэд гол саад учруулсаар байна гэж үзэж байна. Эдгээр дараах баримтуудаар нотогдож байна. Монгол улсын экспортын 80 гаруй хувийг эрдэсийн салбар эзэж байгаа бөгөөд технологийн боловсруулалт хийгдээгүй уул уурхайн түүхийд хагас боловсруулсан технологийн 10 багтаа бүтээгдэхүүн нийт экспортын 90 гаруй хувийг эзэлсэн хэвээр байна. Дэлхийн банкнаас гаргадаг мэдлэгийн эдийн засгийн индексээр манай улс 2015 онд нийт 157 орноос 91-р байрт орсон нь инновацийн тогтолцоо хөгжөөгүй. Түүнийг хөгжүүлэхэд эдийн засгийн дэмжлэг сул аргатай холбоотой байна. Дэлхийн эдийн засгийн форумоос хамгийн сүүлд гаргасан 2016-аас 17 оны глобал өрсөлдөх чадварын индексээр манай улс 140 орноос 104-д орсон бөгөөд манай байрыг хойш татахад инновацийн тогтолцоотой холбоотой багц үзүүлэлт сөргөөр нөлөөлсөн гэж үзэж болно. Инновацийн тухай хууль батлагдсанаас хойш 30 гаруй гарааны компани байгуулагдсан
цөөн тооны бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа ч хөрөнгө оруулалт, санхүүжилтийн хомсдлоос үүдэн уг хуулийн хэрэгжилт үр дүн хангалтгүй байна. Энэ бүхнээс дүгнэж хэлэхэд үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлэх стратегийн хэрэгжилт, инновацийн үйл ажиллагаа дөнгөж эхлэх шатанда явж байна гэж үзэж болно. Хөдөө аж ахуй, түүхийн эдэд тулгуурсан эдийн засгаас аж үйлдвэржилт, мэдээлэл түшгэлсэн эдийн засаг шилжилтийг хэрэгжүүлэх, улс орны өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, эдийн засгийн төрөлжилтийг сайжруулахад технологи, инновацийн үйл ажиллагааг эдийн засгийн бүхэл салбарт нэвтрүүлэх, түгээн дэлгэрүүлэх нь олон талтай хүч чармаалт, цаг хугацаа шаардсан нарийн үйл ажиллагаа гэдгийг онцлох хэрэгтэй. Ерөнхий утгаараа инновац гэдэгт тэргүүний мэдлэг туршлага, технологиг ашиглан баялагийг бүтээхийг ойлгох бөгөөд инновацийн үйл ажиллагааны үр дүнд шинжилсэн бараа бүтээгдэхүүн, үйлчилгээ бий болж хэрэглэгчийн хүртээл болж байдаг. Үндэсний инновацийн үр ашигтай тогтолцоо бүрдүүлэн хөгжүүлэхийн тулд эдийн засаг нийгэмд шаардлагатай мэдлэг технологиг цаг тухайд нь бий болгох, тэргүүний орнуудаас дамжуулан нутагшуулах, үйлдвэрлэл үйлчилгээнд нэвтрүүлэн ашиглах замаар үйлдвэрлэлийн бүтээмж, үр ашиг, өрсөлдөх чадварыг дээшлүүлж, үндэсний баялагийг нэмэгдүүлэхэд чиглэсэн үйл ажиллагааг цогцоор нь дэмжин хөгжүүлэх шаардлагатай байна. Энэ нь шинэ болон дэвшилтэд мэдлэг технологи бий болгогч мэдлэгийн институтууд, түүнийг хэрэглэгч технологид суурилсан аж үйлдвэрийн салбарыг төрийн зүгээс бий болгон хөгжүүлэх ёстой гэсэн үг юм а. Үүний тулд тэдгээрийг дэмжсэн санхүүгийн оновчтой зөв тогтолцоог бүрдүүлэх, өндөр мэрэгжилтэй, бүтээл сэтгэхүйтэй, байгалийн ухааны болон инженер техникийн боловсролыг эдийн засаг менежментийн боловсролтой хослуулсан эзэмшсэн энтерпренер боловсон хүчнийг бэлтгэх, нийгмийн бүхий салбарт инновацийг хэрэгжүүлэх, эрмэлзэл, хамтын ажиллагаа хөхүүлэн дэмжсэн эрх зүйн таатай орчин бүрдүүлэх шаардлагатай байна. Манай улсын хувьд дэлхийн зах зээлийн түүхийн эдийн үнийн хэлбэлзлээс хамааралгүй нэмэн өртөг, ихээр шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, хүн амын боловсрол, үндэсний шинжлэх ухаан технологийн хөгжлийн төвшинг эрс дээшлүүлж олон улсын түвшинд хүргэх, үндэсний өрсөлдөх чадварыг сайжруулах зэрэг олон талын ач холбогдолтой инновац тулгуурласан үйлдвэр үйлчлэгээ хөгжүүлэхэд онцгойлон анхаарах шаардлагатай байна. Ийм учраас Улсын хурал дахь бидний зарим гишүүд улсын хурлын дэргэд инновацийн үйл ажиллагааг дэмжих лобби бүлгийг байгуулсан бөгөөд инновацийн үйл ажиллагааг бүх талаар дэмжсэн эрх зүйн орчинг бүрдүүлэх, хэрэгжилтийг хангахад засгийн газарт дэмжлэг үзүүлэхээр ажиллаж байна. Ялангуяа инновацийг хөгжүүлэхтэй холбоотой дараах асуудлуудыг онцгойлон анхаарах болно. Үүнд инновацийн санхүүгийн тогтолцоо дэд бүтцийг тэргүүний орнуудын жишгээр хөгжүүлэх, улс орны хөгжлийн тэргүүлэх чиглэл, зах зээлийн эрэлтэд нийцсэн инновацийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл үйлчлэгийг нэмэгдүүлэх. Хоёрт, их сургуулийг сургалтанд суурилсан өнөөгийн тогтолцооноос судалгаа инновацийн их сургууль болгон хөгжүүлэх стратегийг боловсруулж хэрэгжүүлэх. Үүний тулд ихтэй сургуулиудын шинэ мэдлэг бий болгох тэргүүлэх чиглэлүүдийг тодорхойлж, энэ чиглэлийн судалгаа хийх дэд үтц, тоног төхөөрөмж, санхүүжилтийг иж бүрнээр нь бүрдүүлэхэд хөрөнгө оруулалт хийх. Гуравт, их сургууль эрдэм шинжилгээний хүрээлэн технологийн бизнес эрхлэх, гарааны компани байгуулах багш судлаачид судалгааны үр дүнгээ аж үйлдвэрт нэвтрүүлэн ашиглах үйл ажиллагааг дэмжих. Дөрөвт, технологи дамжуулах дэд бүтцүүдийг патент, оюуны өмчийн эрхийн хамгаалалт, оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах гэсэн үндсэн чиг үүрэгтэйгээр хувийн хвшил түшиглэн хөгжүүлэх. 5. Бизнес эрхлэгчдийг инновацийн талаарх мэдлэг боловсролыг дээшлүүлэх чиглэлээр зөвлөх үйлчилгээ үзүүлдэг, сургалт явуулдаг, төрийн бус байгууллага, олон нийтийн байгууллагуудыг дэмжих. 6. Олон нийтийн мэдээллийн хэрэгслээр шинжлэх ухааны ололт, шинэ бүтээл, шинэ нээлт, технологи, инновацийг сурчлах түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааг дэмжих. 7. Хүүхэд залуучуудад багаас нь инженер техникийн боловсрол олгох, сэтгэлгээг төлөвшүүлэх, инноватор байх хүсэл эрмэлзлийг нь хөгжүүлэх, технологийн боловсрол олох сургалтын цагийг нэмэгдүүлэх зэргийг дурдж болно. Улсын хурал дахь инновацийн үйл ажиллагаа дэмжих лобби бүлгээс санаачлан гаргахаар ажиллаж байгаа эрх зүйн баримт бичгүүд батлагдсан гарснаар шинэ мэдлэг технологиг бий болгох, үйлдвэрлэл үйлчилгээ нэвтрүүлэн ашиглах замаар нийгмийн баялаг бүтээх үйл ажиллагааг үр ашигтай зохион байгуулах, зохицуулах эрх зүйн орчин боловсронгуй болж улсын эдийн засаг шинжлэх ухаан, аж үйлдвэрийн салбарт дараах эерэг үр дүн гарна гэж үзэж байна. Үйлдвэрлэл үйлчилгээнд дэвшилтэт технологиг нэвтрүүлэн ашиглах замаар эдийн засгийг инновацийн чиг баримжаатай хөгжүүлэх нөхцөл бүрдэнэ. Шинжлэх ухаан технологи аж үйлдвэрийн салбарыг харилцан уялдаатай нэгдсэн бодлоготойгоор хөгжүүлэх эрх зүйн орчин бүрдэнэ. Мэдлэг шингэсэн шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ зах зээлд олноор нэвтэрж эдийн засгийг төрөлжөө хөгжих нөхцөл бүрдэх болно. Монгол улсад мэдлэг технологи инновацид суурилсан эдийн засгийг хөгжүүлэхэд чухал ач холбогдолтой энэхүү арга хэмжээг зохион байгуулагчдад гүн талархал илэрхийлэхийн албамт энд хуран цугларсан инженер, зохион бүтээгчид, эрдэмтэн судлаачид,
төр бизнес, санхүүгийн салбарыг төлөөлсөн та бүхэн форумынхаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, инновацийн түншлэлээ улам өргөжүүлж, инновацийн үйл ажиллагаанд оролцогч бүх талуудад харилцан ашигтай хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэн хөгжүүлэхийг чин сэтгэлээсээ хүсэж байна. Форумын үйл ажиллагаанд амжилт хүсье. Инновацид улсын их хурлын гишүүдийн анхаарлыг хандуулж байгаа улсын их хурлын гишүүн, улсын их хурл дахь инновацийн үйл ажиллагааг дэмжих лобби бүлгийн дарга учралтанд баярлалаа. Ингээд эрдэмтэн судлаачдын илтгэлийг сонсох цаг эхэлж байна. Эхний илтгэл шинжлэх ухаан, технологи, инновацийн бодлого, эрх зүй, тогтолцооны өнөөгийн байдлын талаар ярьж өгнө хэмээн боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамны инновац, өндөр технологийн хэлтсийн дарга доктор Одгэрэл таныг энд дэр төрж байна. За өнөөдөр энэ зааланд хуран зөвлөсөн инновацийн төлөө оюунаа ажиллаж байгаа та бүхэндээ энэ форумын зочид төрөж та бүхэнд энэ өдрийн мэндийг халтгая. Нийлхлээ гаргах уу. Өнөөдөр би та бүхэндээ шинжлэх ухааны технологи, инновацийн салбар дахь бодлого, эрх зүйн баримтчгууд ямар хөө байгаагийн өнөөдөр энэ салбарын тогтолцоо маань ямар төвшөнд байгаа юм бэ гэдэг талаар товч мэдээлэл өгье. Тэгээд өнөөдрийн энэ арга хэмжээ бол эрдэмтэн судлаач, бизнес эрхлэгч та бүдээсээ саналыг сонсох, энэ форумоос гарах зөвлөмжөд тусах саналуудыг та бүхэн заалаас олж мэдэх ийм зорилготой форум болж байгаа. Тэгэхээр та бүхэн манаас мэдээлэлд тулгуурлаа дараад нь хилцүүлгүйгээр санал бодлоо хийхэн уулзахаа гэж найдаж байна. Явуулаарай. За өнөөдөр ер нь та бүхэн энэ өсөлтийг бол бүгдээрээ л харж ирсэн баг. Бид нар хаана яваа юм бэ гэдэг асуудал. Өнөөдөр бид нар инновацийн хөгжлөөрөө бол маш доогуур явж байгаа гэдэг бол бүхэн хүлээн зөвшөөрөх баг. Энэ дээр бол улсуудын өсөх чадрын индексээр бол бид нар 117 орноос 112-оос 107-д явж байгаа. Цааш явж байгаа. Ер нь бид нар энэ шинжлэх ухааны технологийн асуудалд тулгуурласан мэдлэгийг яаж үр ашигтайгаар аж үйлдвэрийн салбарт нэвтрүүлэх юм бэ? Яаж баялаг бүтээх мэдэх асуудал дээр энэ гол холбоос болсон инновац гэдэг үгэн дээр бол тулгуурлаж өнөөдөр бид бүхэн зөвлөсөн байгаа. За мэдээж альва асуудлыг шийдэхэд тулд бид нар санхүү хөрөнгө мөнгөний асуудлыг ярьдаг. Өнөөдөр Монгол улс шинжлэх ухааны технологийн салбарт оруулж байгаа санхүүжилтийн хэмжээ бол төдийлөн хангалттай биш, маш муу байгаа. Гэхдээ бид нар энэ тоог зөв гаргаж ийнү гэдэг дээр бас анхаарал хандуулах хэрэгтэй байна. Өнөөдөр бид нар зөвхөн энэ тоо бол бид нар улсын төсвөө шинжлэх ухааны технологийн сангаар дамжуулж байгаа энэ мөнгөөр бид нар энэ мөнгө гэж ойлгоод байдаг. Гэвч одоо хувийн хэмжлэхний оруулж байгаа ихтэй сургуулийн өөрсдийн гадаад дотоод хамтын ажиллагаан дээрээс оруулж байгаа энэ судалгаа шинжилгээ, судалгаа босууд ажил зарцуулж байгаа хөрөнгийг бид нар тооцож чадж гинүү гэдэг асуудлыг бас өөрсөндөө тийм байна. Би өнөөдөр үйл ажиллагаан дээр одоо бараа бүтээгдэхүүн нэвтрүүлээгээд оролдъё. Банкнаас зээл авах гэхэд банкны зээлийн хүү өндөр байдаг, хугацаа богинохон асар их шаардлага тавьж идэг. Бараг л банкнуудад очиход бол би энэ зээлийг авах шаардлагагүй баян гэдгийг нь олж зээл аваа гэдэг онгойших юм яриа явдаг шүү дээ. Яг л энэ байдал үүсчихэд байна. За тэгээ эдийн засгийн ажилтны маань цалин хөлс баг үүнтэйгээ холбоотойгоор аж ахуйн нэгжүүдлөө одоо мэдээж хүний амьдрал болсон цалин мөнгөнийхөө асуудыг шийдэхэд бол амьдарч байгаа дэвшлэнд бол тийшгээ шилжиж явдаг ажлууд байдаг. За тэгээ аж үйлдвэрийн салбаруудын үйлдвэрлэгчид бол эдийн хэмжлээ судалгааны ажлын эрэлт хэрэгцээг бол төдийлөн ойлгодгүй. Энэ дээр хөрөнгө хүчээ хайж чаддаггүй. Ийм проблемууд бол бидэд үүсэт байгаа. За жоохон муу харагдаад байх шиг нууцлаарай. Ер нь бол бид нар энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт 2016-аас 20 онд мөрийн хөтөлбөрт бол шинжлэх ухааны технологи, инновацийн салбарын хууль эрх зүйн орчинд боловсруулах нэлээд томоохон заалтууд орсон байгаа. Мөн одоо үндэсний инновацийн тогтолцоог бүрэлдүүлэн хөгжүүлэх асуудлыг дурдсан, мөн эдийн засгийн тогтвортой, үр ашигтай, оновчтой бүтц тогтолцоог бий болгоё. Олон улсын жишээд нийцсэн эдийн засгийн байгууллагуудыг бий болгоё. Тэдгээрийн барилга байгууламж, лабораторийн орчин дэд бүтцүүдийг бол бий болгоё гэсэн зорилттой тавьсан. Мөн бол экспортын бүтээгдэхүүний үйлдвэрлэх өсөлтөх чадварыг дэвшлүүлээ. Шинжлэх ухааны технологийн салбарын хүний нөөцийн чадварыг сайжруулах гэсэн иймэрхүү томоохон зорилтууд дэвшүүлсэн байгаа. Эдгээр ажлуудыг бол 4 жил бид нэр шатаратаар хэрэгжүүлээд авч явах болно. За энэ уншигдахгүй байгаа юм шиг байна. За ер нь бол саяны ярьсан юмнууд ямар зорилготой энэ гэдэг та бүхэн цөмөрөө ойлгож байгаа учраас би надад бас цаг хугацаа бага байгаа. Өнөөдөр бид нар аль болох бид нар энэ дээрээс хүн юм ярихтай биш, заалнаасаа сонс гэсэн бодолтой энэ форум зохион байгуулж байгаа учраас цагаа ирэх хөдөөс нэг алгасаа шүү. За тэгээд ер нь бол засгийн газраас бодлогын хувьд томоохон хэдэн бичиг баримтуудыг боловсруулахад төлөвлөд ажиллаж байна. Үүндэд бол энэ төрөөс инновацийн талаар баримтлах бодлогыг боловсруулж байгаа.
Энэ бодлого боловсруулахад бол энэ яаж энэ төр гэдэг юм маань инновацийн тогтолцоог бий болгох ёстой, яаж дэмжиж ажиллах ёстой, эдгээр инновацийн тогтолцоонд оролж байгаа, инновацийн үйл ажиллагаанд оролж байгаа энэ оролцогч бүх талууд яаж аль аль нь хоцсон байдлаар энэ үйл ажиллагаа энэ зөв инновацийн экосистемийг бүрдүүлэх юм байдаг тал дээр төрөөс хэрхэн дэмжлэг үзүүлэх гэдэг тал дээр энэ бодлогын бичиг бол гол зорилго нь оршиж байгаа. Мөн одоо төрөөс инновацийн талаар баримтлах стратегийн гол чиглэлүүдийг тодорхойлохоор бид нар ажиллаж байна. Энэ ажил бол өнөөдөр гів гинт санаачлан гараад хэрэгжиж явж байгаа ажил бол биш. Энэ бол олон жил энэ салбарт ажиллаж байгаа одоо эрдэмтэн судлаач бодлого боловсруулагчны хийж явсан ажил. Энэ ажил өнөөдөр одоо их хурлын түвшинд, засгийн газрын түвшинд аль хэрэглэгч одоо энэ инновацийн үйл ажиллагаанд орж байгаа бүх талуудын өнөөдрийн энэ түвшинд бүгдээр нь өндөр ярилцж хэлцэж байгаа учраас энэ ажил нэлээд олон илүү төлөвчтэй явах болов уу гэж бодож байгаа. За мөн нэг ухаарч чадахгүй. За Монгол улсад үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлэх хөтөлбөрийг 2008 оноос 2015 он гэж батлуулаад хэрэгжүүлсэн. За яг үнэхээр санхүүгийн хүндрэлтэй байдлууд тухайн он жилүүдэд таарсан яг төлөвлөсөн маань уг хөтөлбөр маань биелэлт бол төдийлөн хангалттай бас гараагүй нь харамсалтай. Гэхдээ маш сайн хөтөлбөр боловсруулагдсан. Энэ хөтөлбөрийг бид нэр шинжилэн боловсруулах ажлыг бол эхлүүлээд байна. Уг хөтөлбөрөөсөө илүү өргөн талаацтай хүрээтэй магадгүй энэ санхүүгийн янз янзын проблем шийдлүүдийг бас нэг тооцоолсон бодсон ийм байдалтайгаар уг хөтөлбөрийг боловсруулад тэгээ хэрэгжүүлнэ гэсэн зорилго тавиад ажиллаж байгаа. За энэ инновацийн тухай хуулийн хэрэгжилт гэдэг нэг асуудал. Өчигдөр хүртэл надаас ер нь бид бүхнээс хүмүүс уучлаа. Энэ хууль баталдаг. Хуулийг хэрэгжүүлэхгүй бол хэн хариуцлага хүлээх юм бэ гэж их сонирхолтой асуулт тавьсан л дээ. Тэгэхээр яг үндэл нь хуулийн хэрэгжилтийг яагаад хангаж чадахгүй байгаа юм? Магадгүй одоо муунахаар сайн альчил инновацийн тухай хуулийг дагалдан гаргах ёстой байсан маш олон журмын зохицуултууд байсан. Эдгээрийг хийгээгүй хүртэл өнөөдөр явжээ. Энэ бол магадгүй тухайн одоо бодлого боловсруулагчны буруу багталтай. Гэтэ яг бид нар өнөөдрийн байдлаар бол яг гарцсан байгаа хэдэн журмууд бас нэрлэе гэж бодлоо. Эдийн жилийн байгууллагын дэргэд гарааны компани байгуулах журам гэжийг боловсруулсан. За би хэцүүлгээр бас боломж олдох юм бол энэ журмын талаар бас тодорхой дэдгэрэнгүй мэдээллийг бас та бүхэнд өгнө гэж бодож байна. За мөн улсын төсвийн санхүүжилтээр гүйцэтгэх эрдэм шинжилгээний ажлын үр дүн бий болсон оюуны өмчийг өмчлөх эзэмшлэх журам гэдгийг боловсруулсан. Ер нь бол бид энэ оюуны өмчийг хэрхэн үнэлэх юм бэ, хэрхэн эзэмших юм бэ, яаж хэрэглэлтэнд оруулах юм бэ гэдэг том асуулт бол яг өнөөдрийн энэ инновацийн үйл ажиллагааг хэрхэн хурдтай хөгжүүлэх вэ гэдгийг яг гарааны цэгэн гэж би ойлгож байгаа. Тэгэхээр энд бүгд дээр бас та бүхэн маань өөрсдийн санал бодлоос энэ форумын хэрэглээрэй гэж хүсэж байна. За мөн инновацийн бүтээгдэхүүн талаар дүгнэлт гаргах мэргэжлийн шинжилгээний ажиллах журам гэдгийг боловсруулан батлуулсан байгаа. Энэ журмын дагуу бол бид нар өнөөдөр гарааны компани хэрхэн байгуулах уу, инновацийн үйл ажиллагаанд оролцож байгаа аж ахуйн нэгжүүдэд тухайн боловсруулж байгаа технологийнхаа туршил зөвшөөрлөлтөнд олгож байгаа бяцхан хэмжээний гарантийг яаж авах вэ гэдэг талаар энэ журмыг бол баримталж ажиллаж байгаа. За яваа. За ер нь бол боловсруулах ёстой журмууд зөндөө байгаа. Энийг бол хүлээмжшүүлнэ. Өөрөөр хэлбэл инновацийн төслөө бид нар яаж бүртгэх юм, яаж инновацийн төслийг сонгон шалгаруулж явах юм, яаж одоо тэр инновацийн төслүүдийг хэрэгжүүлж явах юм гэдэг энэ журам маань өнөөдөртөө бол гараагүй явж байгаа. Гэхдээ бид нар бол ажлын хэсэгт амжилтсан тухайн анхны шатны драфтууд нь гарчихсан гэдэг ажиллаа явж байгаа. За мөн инновацийн туршил зөвшөөрлөлтөнд инновацийн грант олох журмыг бол шинжилэн боловсруулалттай инновацийн төсөл гэдэг бол өөрөө маш том агуулгатай. Мөн хууль зааснаар бол иргэн төлөвлөлт нөхцөлтэй төслүүд байгаа. Гэтэл бид нар яг тэр иргэн төлөвлөлт нөхцөлийг том төслийг авахаасаа өмнө тухайн технологиг туршиж зөвшөөрлөх хэрэгтэй байгаа. Анхан шатны энэ туршил зөвшөөрлөн дээр бол бид нар одоо буцаан иргэн төлөвлөлт нөхцөлтэй биш магадгүй төрийн зүгээс засгийн газрын зүгээс буцалтгүйгээр грант олох юм журмыг боловсруулна гэж явж байгаа. Тийшээ болоо. За мөн төрийн өмчит эрдэм шинжилгээний байгууллагуудын тоног төхөөрөмжийг хэрхэн ашиглах вэ? Эдгээр инновацийн үйл ажиллагаанд оролцож байгаа хувийн болон төрийн хвшлийн эрдэм шинжилгээний байгууллагууд, компаниуд эдгээр лабораторийг яаж open хэлбэрээр ашиглах вэ гэдэг энэ асуудлыг зохицуулахын тулд бид нар бас журмын зохицуулт хийх ёстой гэдэг энэ дээр журам дээр бас ажиллаад явж байна. Эрдэмтэн мэргэдээсээ бас саналыг нь аваад бид нар ингээд ярилцаа явж байгаа. Мөн одоо инновацийн мэдээж альва арга хэмжээнд энэ инновацийн үндэсний шагнал гэдэг юм хуульчилсан байгаа. Энэ хуулийн дээр байгаа зүйл заалтын дагуу энэ бол инновацийн шагнал гэдгийг ямар хүнд олох ёстой, ямар бүтээгдэхүүнд олох ёстой, энэ бүгдийг бол журамлах ёстой байгаа. Энэ бол мэдээж нэлээдгүй одоо
та бидний нэвшиж загнасан шиг 100 саяын шагнал гэдэг шиг те одоо шинжлэх ухааны шагнал гэдэг шиг тэр хэмжээний үзэхүйс томоохон шагнал байх болов гэсэн ийм бодолтой бид нар бас тухайн журмын төсвийг боловсруулж явна. Цаашаа. За тэгээд өнөөдөр үндэсний инновацийн тогтолцооны хөгжлийг үнэлэх аргачлал гэдэг юмыг бид нар боловсруулахгүй бол яг үнэ хэлэхэд бид нар яаж үнэлэх юм бэ гэдгийг ойлгохгүй бид нар ямар төвшөнд явж байгаач мэдэхгүй байна. Өнөөдөр статистик боловсруулалт бидэнд маш муу байгаа. Өнөөдөр бид нар энийг засахын тулд ЮНЕСКОгийн хантайгаа хамтраад Азийн хөгжлийн банкнынхантай хамтраад янз янзын жижиг төслүүд хэрэгжүүлээд явж эхэлж байна. Өнөөдөр бид нар одоо Ослогийн гарын авалгаар одоо хэрхэн дүүцүүлээд хэрхэн өөрийн гэсэн энэ үнэлэх арга аргачлалуудыг боловсруулах юм бэ гэдэг тал дээр санаачил гаргаа явж байгаа. За мөн тухайн инновацийн ер нь инновацийн үйл ажиллагааг хэрхэн төрөөс дэмжих юм бэ гэдэг асуудал бол төрөөс баримтлах бодлого гарсан дараа бол нэлээдгүй тодорхой болгох үүнийг журамдах шаардлага гарах юм бол бид нар бас журамдлаа. Эдгээр бүх асуудал бол яг өнөөдрийн байдлаар хэрэгжиж байгаа, дагаж мөрдөж байгаа инновацийн тухай хууль дээр байгаа зүйл залтуудын одоо тусгалаа олуулахын тулд бид нар хийгээ явж байгаа ажлууд байгаа маа. За тэгээ биднэрт ер нь инновацийн энэ бүтцийг хөгжүүлэх инновацийн хуулийн хэрэгжилтийг хангахад ямар шийдлүүд байх юм бэ гэдэг тал дээр хэдэн санаа та нартай хэлье гэж бодсон юм. За бид нар бол инновацийн суурь бүтцийг бол зайлшгүй байгуулах ёстой. Үүнд суурь бүтцээр бол би эдийн засгийн байгууллага, ихтэй сургууль, хувийн хвшилтэд өшгөлсөн технологийн инкубаторууд, технологи дамжуулалт төвүүд нэлээд сайн эрчимтэй ажиллах ёстой гэж ойлгож байгаа. Эдгээр маань эрчимтэй ажиллаж мэдлэг бий болгосон эдийн засгийн судлаачид маань гаргасан патентуудыг амь оруулах юм ганц гол хэрэглүүр нь байгаа. За мэдээж үүнийгээ дагаад технологийн онлайн биржүүд ажиллах ёстой. Мэдээж бид нар статистик боловсруулалтаа сайн байлгахын тулд энэ инновац шинжилгээ ухааны технологи инновацийн салбарын нэгдсэн мэдээллийн сан энэ big data базыг бол бий болгохын төлөө бид нар бас зориулж ажиллаж байгаа. За бас нэг түрүүн бас ерхий сайдын илгээлтэн дээр гарлаа энэ хүмүүс сайдын үндэж гарсан энэ шинжилгээ ухааны паркийг бүтээн босгох асуудлыг бол нэлээдгүй судалгааны ажлууд хийгдсэн. Одоо бид нар тезүү боловсруулах мөн одоо хөрөнгө оруулагч нартай уулзах, татах энэ шинжилгээ ухааны паркийг бүтээн босгох ажлуудыг бол эхлүүлэхээр төлөвлөж байгаа. За мэдээж санхүүгийн асуудал бол аливаа асуудлын гол зэг нь учрал гишүүн ч гэсэн үүндээ хэллээ. Энэ инновацийн сан, венчур хөрөнгө оруулалтын асуудлуудыг бол эргээд бид нар сэргээн босгох ёстой. Энэ хуулийн дээрээс байхгүй болсон зөвлөл залтуудыг нэмж оруулах засгийн газрын хууль нэмэлт өөрчлөх асуудлыг бол их хурлын гишүүд санаачлал явж байгаа. Засгийн газрын зүгээр ч энэ асуудал дээр бол анхаарал хандуулаад дэмжиж явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хөрөнгө оруулалтын асуудлууд мэдээ хүчтэй тавигдана. Мөн бас бидэрт байгаа том боломжууд бол хамтын хөрөнгө оруулалт сан одоо хувийн хвшилт тулгуур хөрөнгө оруулалтын сангуудаас бий болох ихний нөхцөл байдлууд бол үүсээд байгаа. Зарим нэгэн жижигхэн ч гэсэн хэмжээний бол хувийн хөрөнгө оруулалтын сангууд бий болсон. Хэрвээ бид нэр хуулийн хэсэг орчингой зөв болоод дэмжлэгээ зөв болгочих юм бол гадаадын хөрөнгө оруулалтын сангууд ч гэсэн Монгол орчин ажил бүрэн боломжтой гэж үзэж байгаа. Энэ бол бидний одоо энэ инновацийн үйл ажиллагааг дэмжих маш том бас хөшүүр болно гэж үзэж байгаа. За мэдээж би түрүүн хүндэд урьдсан оюуны өмчийн хамгаалалт ашиглалтын асуудлууд байгаа. Энэ асуудал маань өнөөдөрт Монголын байдалд бол маш төвөг байгаа. Өнөөдөр патентаа хөндлүүлж чаддаг, патентынхаа тэр үр шимийг хүртэж чадсан судлаач нар цөөхөн тооны байна. Тэгэхээр энэ патентыг хэрхэн хөндлүүлэх нь, яаж энэ соёлыг нэвтрүүлэх нь гэдэг асуудал дээр бас том анхаарлаа хандуулах хүмүүс хандуулж энэ дээр бас үнэтэй зөвлөгөө өгөөрэй гэж хэлгээд байна. За тэгээ хамгийн гол нь түншлэл гэсэн юм байгаа. Бид нар бол аль нь хойтсон, аль нь вин гэсэн тогтолцоон дээр явж байгаа. Энэ түншлийн асуудлыг бол бид нар зайлшгүй явах шаардлагатай өнөөдөр байна. За тэгээ би саяны түрүүнд урьдсан юмнуудаар бас та бүхэн бас нэг товчхон бас энэ үгүүдийг бас нэг харчаасаа гэж бодсон юм. Магадгүй энэ үгүүд маань та бүхний маань өнөөдрийн форум дээр хийх саналын маань бас нэг сэжүүрэн болж өгөх юм болоо гэж бодсон юм аа. Цааш нь явчихгаа. За энэ мөн адилхан одоо мэдээлэл нийлсэн миний дөнгөж сайсны ярьсан бүхнүүд жоохон томруулаад харуулж гэж бодсон даа гүндээ. За тэгээд ер нь бол би миний хувьд бол энэ аливаа тогтолцоог үүсгэхэд бол түншлэлээр тулгуурлах ёстой бид нар. Энэ бол түншлэл бол зөвхөн одоо нэг тал нь юм өгөө нөгөө тал нь аваад явдаг тийм түншлэл биш. Аль алинтай харилцан ашигтай байхаар энэ төр хувийн хвшлийн оролцоотой ийм түншлийн харьцаануудыг бол бий болмоор байна. Мөн одоо инновац гэдэг бол зөвхөн Улаанбаатарын асуудал биш. Энэ инновац гэдэг бол зөвхөн боловсрол сошиализм, спорт яамны асуудал биш. Энэ зөвхөн ихтэй сургууль эдийн засгийн байгууллагын асуудал биш. Энэ дээр бүх талын оролцоо хэрэгтэй. Нийгмийн эдийн засгийн бүхий салбарт байгаа бүхий л байгууллагууд энэ оролцогчтой хүмүүс маань энэ асуудалд анхаарал хандуулах хэрэгтэй. Мөн одоо Улаанбаатар төдийгүй одоо бүс нутагт инновацийн тогтолцоог хөгжүүлэх юм бол маш чухал байна. Энэ дээр бас мөн гадаад хамтын ажиллагаан дээр тулгуурлаж энэ гадаадын туршлагыг судлах, гадаадаас хөрөнгө оруулалтыг даатгах энэ чиглэлээр бас нэлээдгүй ажлууд хийх шаардлагатай байгаа.
За ингээд та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа. Тэгээд хамгийн гол нь та бүхнээсээ би хүсэх юм өнөөдөр та бүхэнд нэг судалгааны маягтууд явуулж байгаа. Та бүхэн тэрийг идэвхтэй сайн хөгжүүлж өгөөрэй. Санал бодлоо бас багахан хугацаа байгаа. Бид нар тэгтээ багахан хугацаанд тааруулаад маш олон хүнээс санал авч амжина гэж би найдаж байгаа. Саналуудаа маш тодорхой бүтээл саналуудыг, ажил хийх саналуудыг та бүхнээсээ хүлээж байгаа шүү. Энэ форум бол зөвхөн нэг нь сонсоод нөгөөдг нь нэг нь ярь нэг нь сонсдог биш. Хамгийн гол зорилго бол та бүхнээс энэ заал дүүрэн сууж байгаа эрдэнэсэн судлаач бизнес эрхлэгч та бүхэндээ энэ инновацийн тогтолцоог хэрхэн зөв болгох юм бэ? Энэ эрх зүйн орчинг хэрхэн сайжруулах вэ гэдэг дээр зөвлөмж авахын тулд бид өнөөдөр сууж байгаа. Бид нартай ажлын даалгаврыг өгөөч. Хамтын ажиллагаан дээр тулгуурлаа бид нар энэ бүх тогтолцоогоо зөв болгоё, бүх энэ санаагаа зөв болгоё гэсэн ийм санал сэтлэр энэ форумыг зохион байгуулж байгаа учраас та бүхэндээ бас энэ форумд идэвхтэй оролцохыг уриалж байна. Тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Монгол улсын инновацийн хөгжил хаахны явна вэ гэдэг тал дээр тодорхой мэдээлэл өгсөн доктор Одгэрэл танд дахин баярлалаа. Одоо харин олон улсын туршлага, дэлхийн улс орнуудын инновацийн хөгжил ямар түвшинд байна вэ гэдэг дээр танилцуулж өгнө хэмээн та бүхний өмнө ЮНЕСКОгийн Аз нутгийн далайн бүсийн шинжлэх ухааны асуудал хариуцсан захирал ноён Шахбаз хаан дэнийг хүндэтгэн урьж байна. Very good morning to all of you. It's an honor and pleasure to be invited to this very special Innovation Week. And I acknowledge the excellent speeches made by His Excellency, the Minister of Education, Culture, Science and Sport, as well as Mr. Uchral, the Parliament member. Also the speeches which were followed by the messages of the President and the Prime Minister. They are all very important political support for innovation. And the last presentation by the Director of the Department of Innovation and Higher Technology, they are all aligned together. So I come from UNESCO as the Regional Director for Asia and Pacific. My job is to work with 48 countries from Central Asia to New Zealand, including Mongolia. I also thank the Secretary General of the National Commission to invite me. The National Commission is very innovative. So I would like to give you some ideas and to see all the entrepreneurs and the scientists in the room, what the rest of the world is doing. And let me also introduce my colleague, Mr. Batsurik, who is going to translate, so he can translate the first words. Боловсроос хойш шинжилгээ спортын сайд Батсуур улсын хурлын гишүүн Учрал таванд баярлалаа. Мөн улсын ерөнхийлөгч улсын ерөнхий сайдын илгээлтийг илгээсэн бас баяртай байна. Миний бийж болохоор ЮНЕСКОгийн Аз нутгийн талаар бүснүүдээр хариуцсан даргын ажлыг хийдэг 48 улсын Индонез, Индонез, Монгол улс байгаа. Ингээд би бол та бүхэнд өнөөдөр одоо бусад улс орнуудад инновацийн талаар ямар үйл ажиллагаа явуулж байгаа талаар бас товчхон ойлголт өгөх гэж ирсэн байна. Thank you very much. Let me introduce the frameworks which were also mentioned in the messages from the President and the Prime Minister and the Minister. We are living in a very complex world. In this world, we have these important frameworks which are happening. One of them is the Sendai framework for disasters. So you know disasters, and then the other is the climate change framework, which is interconnected as well. Mongolia has also its share of disasters. Like I know with Zood, the extreme climate conditions, and when a major part of your herds can die as well. And agriculture gets affected and economy gets affected. So how do we live in an environment with the climate extremes as well as with disasters? And the other framework is the UN Agenda 2030, Sustainable Development Goals. And that's also for Mongolia as well. So how do we progress the Sustainable Development Goals, which are about getting rid of poverty, which is about giving equal rights to all the people, leaving no one behind, providing water, providing energy. So all of that are very big challenges, and it needs a lot of innovation. За ингээд цааш нь
Одоо зарим нэг бас дэлхийн нийтэд давж ирж байгаа баримт бичгүүдийн талаар бас ярих хэрэгтэй болно. Эхний жишээ авах бол 2015-аас 30 оны одоо гамшигын эрсдлийг бууруулахын синдан баримт бичиг гэж байгаа. Энэ тэгэхээр ямар учиртайгээр энэ байгалийн гамшиг одоо өөр амьсгалын өөрчлөлт бол бүх улсын орнд одоо хамаатай болсон зүйл байна. Танай оны жишээ авах бол 100 гэж бас ахтай байгалийн бас давж хүч зүйл бий. Бас олон мал хөгж өргөцсөн гэдгийг бол сонсч байсан. Тэгэхээр мөн одоо үүнтэй адилаар бас бүхэл энэ одоо дэлхийн өөр амьсгалын өөрчлөлт бол зөвхөн нэг орны асуудал биш. Хоорондоо их уялдаа холбоотой. Жишээлбэл одоо энэ арлуудын бол гэж байгаа. Үүнтэй холбоотой нэгдсэн үндэсний байгууллагаас 2030 оны хөтөлбөрийг гаргасан. Энэ дээр болохоор хүн болгон тэгшүүлэх болох, ядуурлыг багасгах, усны хангамж, эрчим хүчний хангамжийг сайжруулах гэдэг олон намс арга хэмжээний баримтчгууд ус явуулж байгаа. The world is out of balance. There is a big difference between rich and poor. As you know, about 40-50 people in the world have more than 50% of world's resources in terms of wealth. And our challenge for countries, I'm sure, similar to Mongolia and Mongolia is that nobody is left behind. How do we create opportunities for everybody while in the capital city as well as the opportunities for people outside? How do we create a balance for the environment at the same time for people? And the time is running out. So we do not have too much time left. Within the next 3 to 4 decades, we have to get the balance on this planet. And that needs science, technology, and innovation. Сүүлийн одоо 30-аас 40 жилийн хугацаанд бас дэлхийн одоо энэ доктор тэнцвэртэй байдал бас алдагдаад байгаа. Та бүхэн мэдгүй одоо дэлхийн төвөөр 40-аас 50% хөнгөлцөх одоо дэлхийн нийт баялагын 50%-ийг эзэмшиж байгаа жишээтэй. Монгол улсд бас мөн адилхан байгаа. Одоо ихэнх хүн амын талбарт одоо шилжиж ирсэн улс үлдсэн хэсэг нь болохоор ордонд байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор цаашд одоо ирээдүйн бас 30-аас 40 жилийн хугацаанд бид нэр одоо хэрхэн доктортой хөгжлийг хандах вэ? Яаж энэ одоо дэлхийн энэ тэнцвэрийг хадгалах вэ гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй. Okay, this is from UNESCO's science report, which is a very important report for Agenda 2030. Let me share 2 or 3 ideas what the rest of the world is thinking. The first one is that we need to move towards a knowledge economy. And for knowledge economy, we need science, technology, and innovation. We need to modernize infrastructure. We need to make sure there are more women in science, and also how do we have smart and green cities like Ulaanbaatar, cities which are energy efficient, cities which are environmentally efficient, and cities which can promote innovation and link between university and industry. За цаашлбал одоо ЮНЕСКО-гоос гарсан одоо шинжлэх ухааны тайлбар одоо 2030 он хүртэл гэсэн хөтөлбөр байгаа. Үүн дээр одоо энэ дэлхийн бусад орнуудад ямар хэмжээ авч байна. Тэр мэдлэгийн одоо эдийн засгийг одоо сайжруулах, хөгжүүлэх энэ нь болохоор цаашдаа одоо үрдүнтэй өсөлтийг бий болгох гэдэгт төгөж ирсэн байна. За эмэгтэй хүмүүсийн одоо эмэгтэйчүүдийн одоо шинжлэх ухаанд орох хувийг бас илүү дэмжих мөн одоо дэд үтцийг одоо илүү орчин үеийн болгох сайжруулах үүндээ одоо ухаалаг одоо ногоон буюу за ерөнхийдөө чинь Улаанбаатарын жишээ авах бол бичиг хүчний одоо үр ашигтай мөн одоо байгаль орчинд ээлтэй гэсэн зүйлсүүдийг бас анхаарч ажиллах хэрэгтэй. Okay, let's now move to today's topic, science-based economy. For science-based economy, we need to have social change, the health and medical change, national security, and environmental change all linked together to be able to have a knowledge society. За цаашлбал одоо шинжлэх ухаанд одоо суурилсан эдийн засаг гэж байгаа. Тэгэхээр энэ болгоно дотроо бас олон зүйлсийг одоо холбоотой нэг агуулж байгаа одоо эрүүл мэндийн одоо өөрчлөлт биотехнологи за мөн үндэсний аюулгүй байдал, хүрээлэнгийн орчны өөрчлөлт, нийгмийн өөрчлөлт гэсэн олон одоо сэдвүүдийг хүрээх ус хамрна. So for science policy which was discussed, there is new laws which are being made. Science policy is usually ignored in most of the countries. But there may be law, there may be policy, but no implementation. So how do we make sure the science policy is properly implemented? Тэгэхээр шинжлэх ухааны одоо бодлого гэж байгаа. Тэгэхээр энийг бас ихэнх орнуудад бас
тоохгүй хэрэгжүүлэхгүй орхидог. За яг хууль эрх зүйн бичиг баримт байдаг боловч бас энийг яг хэрхэн яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тал дээр бас жоохон дутагдaltaй ажиллаад байгаа хандлага байгаа. So we need to link the legislation with economic, social outcomes, but the science has to come close to knowledge transfer and to the new industries, new technopreneurs. Тэгэхээр шинжлэх ухааны мөн одоо хууль эрх зүйн одоо суурийг бий болгоход бол эдийн засгийн одоо ашиг үүнд нь болохоор үйлдвэрлэл мөн одоо шинжлэх ухааныг одоо хэрхэн удирж явуулах энэ нь одоо хамгийн сүүлдээ одоо технопренерүүд гэж байгаа технопренерийг одоо бий болгох чиглэсэн. Thank you. Next. So this is a very important area, and that's where today's forum is also very important. Very important area is how do we create government, university, and industry linkages. Unless these linkages are there, science will be only for the journals, which nobody reads, and industry is outdated, and society does not benefit. So we need to have science linked with the university and industry for the new spin-offs and for making sure there are knowledge parks which are fully functioning knowledge parks. За дараагийн энэ зүйл бол бас их чухал байна. За өнөөдрийн энэ форум дээр ч бас яригдж байна. Засгийн газар одоо ихтэй сургуулиуд болон үйлдвэрлэл аж ахуйн нэгжүүдийг энэ форум дээр одоо хоорондоо үйлдвэрлэх холбох гэсэн байна. Энэ дээр бас юу гэдэг вэ гэхээр жишээлбэл одоо шинжлэх ухааны өгүүлбэл бол эрдэм шинжилгээний өгүүлбэл сэтгүүр бичдэг. Үүнийг нь болохоор тэр болгон хүмүүс олж унших юм бол бага байдаг. Үйлдвэрлэл аж ахуйн нэгжүүдийн хувьд болохоор зарим нэг байдлаар хоцрогдсон энэ догмуутай unless industry and government work together with the university, there would not be long-term sustainability. Тэгэхээр энэ дээр одоо энэ гурван зүйлийг хооронд нь одоо нэгтгэж хоорондын үйл ажиллагааг нэг болгож уялдуулж хөгжиж цаашдын одоо үйл ажиллагаа сайн чиглүүлэх юм байна. It was mentioned in the speech of His Excellency the Prime Minister, resource is a constraint. But this is not only Mongolia. Every country is struggling. But we need to make the right investment decisions. So it is not only the direct investment from the government. We need to create mechanisms like there can be tax rebates, there can be ways which can help small businesses to innovate. So unless we have the whole cycle of investment, it's not possible to have a knowledge nation. And also I want to say that we need to make sure there is a baseline, and then we measure the baseline, and then we go forward from there. Before coming here, I was trying to find the baseline for Mongolia. Very difficult. You do not have the right indicators yet. So we need to develop a baseline, and UNESCO can help develop the indicators and the baseline together. За дараагийн зүйл болохоор санхүүжилт асууж байгаа. Түрүүн ерөнхий сайдын сэлгэлтээр хэлжсэн энэ байгалийн баялагын одоо шавхах энэ талаас энэ зөвхөн Монгол улсын бас асуудал шийдвэрлэхэд нийтийн улс орнуудын бас энэ байгалийн баялагын үүсгэн асуудал яригдана. Тэгэхээр үүн дээр юу хэрэгтэй вэ гэхээр дараагийн нэг гол зүйл бол энэ инновацийн дээр одоо суур үндсэн одоо ойлголтууд хэрэгтэй байдаг. Тэгэхээр Монгол улсын юуныг харахад бол үзүүлэлт индикаторууд нь болохоор сайн харагдахгүй байна, сайн хөгжүүлэх бололтой байна. Үүн дээр бол ЮНЕСКО-гийн зүгээс бас хамтарч ажиллах гэдэг туслах бэлэн байна. With the help of our National Commission in Mongolia, I wish to offer you to bring the special program called GoSpin, which is Global Observatory on Science and Technology and Innovation and Policy Networks. In this particular program, we have benchmarked many countries in the world, and those studies can be available. I suggest we do a GoSpin study for Mongolia. Тэгэхээр үүн дээр нэг зүгээр санал өгөх юм болохоор GoSpin гэдэг нэг ЮНЕСКО-с яаж хөтөлбөр байдаг. Global Observatory of Science, Technology and Innovation Policy Institute гэдэг. Энэ хөтөлбөрөөр бол бид нэр одоо бусад дэлхийн улс орнуудад бас benchmark-ууд жишг тогтоох зорилгоор бас хэрэгжилж байгаа юм хэрэгсэл байгаа. Тэр үүнийг бас бид нар хамтраад бас Монгол улс нэвтрүүлэх боломжтой байна. I congratulate the Mongolian University of Science and Technology for the leadership on this special week. I congratulate the government for having the legislation and policy. I congratulate the Member of Parliament for taking the initiative. Now let me show you the way forward
from where you are and where you can go. This is the framework which is adopted by 195 member states of UNESCO, including Mongolia. So you set the policy, you have the legal framework, then you need to have the organizational system and the organizational policy instruments, and you need to have the system to measure the effects. So we need to go all the way through to make Mongolia a knowledge nation. За би энэ одоо энэ салбартаас тэргүүлж ажиллаж байгаа шинжилгээ ухааны технологи сургууль болон Улсын шинжилгээ ухааны яамны засгийн газрын санаачлаг гаргаж байгаа улсын хурлын гишүүн танд бас талархлаа хэлхий баяр хүргэе. Дараагийн энэ одоо баримт бичиг одоо бодлогын баримт бичиг бол энэ дээр эхлээд бодлогоо гаргах хэрэгтэй байна. Бодлогын дараа нь баримт бичиг, бодлогын эрх зүйн баримт бичиг гаргана. Мөн одоо байгууллагын бүтцийг бий болгоно. Тэгээд одоо үйл ажиллагааны одоо бодлогыг тодорхойлж эндээс нь үр дүн гаргана. Тэгэхээр Монгол улс бол энэ шаардлагуудыг бүгднийг одоо энэгээр нь одоо үр дараатаагаар явж хэрэгжүүлж ээж дараагийн одоо үр дүн агц дэвшиж гарна гэж бодож байна. I always wanted to visit Mongolia. My name is very common with your great leader Genghis Khan. So and the innovation in your country started with a small nation taking over the world. If you look into statistics, Mongolia ruled the largest ever contiguous land empire. How was it possible? Through innovation, through the comparative advantage. And since then, the world also has many other revolutions, industrial revolution, medical revolution, green revolution. So you need to think as a nation, it's not the number of people which matter, it is the innovators and people who are leaders, and they need to go to the next step together. За би Монгол улсад ерөнхий өмнө ирж үзэхийг бол маш их хүсэж байсан. За миний нэрнээс бас та нар анзаарсан байх. Чингис хаан гэдэгтэй адилхан бас намайг хаан гэдэг. Тэгэхээр надад бол их сонирхолтой нэг зүйл бол Монгол улс энэ зэрэг жижигхэн байсан ард түмэн яаж энэ дэлхийд ирэх энэ том эзэнт гүрнийг байгуулж чадав? Яаж одоо ийм их өөрөөр газар нутагтай болох юу? Инновац хийж ямар одоо дэлхийн баялаг төр үедээ түгээжсэн гэдэг бол их үнэхээр сонирхолтой. За энэ дэлгэцээс ус тамаас ахвал энэ хэд хэдэн одоо өөрсдөлт байна. Одоо төрчлөлийн үүсгэл, за энэ үүсгэл, за новоо үүсгэл гэсэн өөрсдөлт байна. Энд одоо Монгол улс ямар байр суурьтай байх вэ? Эхийн тулд одоо хүн болгон нэг бүрэг одоо өөрсдөө энэ инновацийг нэвтрүүлдэг, энийг болгодог ус манлайлагч байх хэрэгтэй. Next minute. So we know the ICT revolution is here. Mongolia is part of it. But now the question is, where will we go from here? Next one, please. Because time is limited, I want to go a bit quicker. So where is the future? Thinking about Mongolia, 3 million people and more than 1.5 million square kilometers of land, very innovative in agriculture, amazing in nomadic ways, minerals and resources. Should the Ministry of Education and Science support every type of innovation, or should you focus on 3-4 key areas which should become the advantage for Mongolia, and Mongolia should be known for it? Should it be nanotechnology? Should it be biotechnology? Should it be combination with them? So unless there is a focus on some key areas, it's not possible to become a leader in any area. So that's my challenge for the forum today and tomorrow, and we stand ready as UNESCO to help you go together. За дараагийн бас чухал зүйл бол ирээдүй. За ирээдүй цаашдаа яг авах вэ, ямар хаашаа авах вэ гэдэг бол чухал асуудлын нэг болно. За жишээ Монгол улсын хувьд бол одоо газар тариалан мал аж ахуй одоо гол төлхөө байгаа. Тэгэхээр энэ дээр бас их өөрсдийн гэсэн бас инновац одоо мэдлэгтэй. Тэгэхээр энэ дээр одоо засгийн газрын хүмүүсгүй бол боловсрол цааш ухааны яамнаас чинь яг бүх одоо хүрээд одоо хамарч энэ дээр анхаарал тавьж ажиллах юм уу? Эсвэл 3-4 яг гол одоо төлхөө гэсэн энэ салбарууд дээр төлөвлөж ажиллах уу? Энэ бол бас их нэгэн төвтэй бас их тулгуур асуудал байна. Тэгэхээр миний хувьд бол өнөөдөр маргаашийн одоо энэ форум маргаашийн хурал дээр одоо энэ дээр та бүхэнтэй бас зөвлөж бас ярилцах болно.
Because we are going slow, I will now finish to the end, and Basarik already knows what to say. So I will go through these slides very quickly. The messages are very similar to what has been conveyed by His Excellency, the Member of Parliament, by the Prime Minister, by the President. Problems are not unique for Mongolia. The problems across the world are similar. But good thing in Mongolia, you have public commitment already there. Innovation is very hard to get it right because you need to have the proper kind of understanding of what is needed. We need to have good governance. We need to have benchmark. How do we move together? And then we need to make sure that innovation is the right innovation. Next one, please. I will go very quickly. So in this regard, it was mentioned also the regional mechanisms. You are part of a very important regional mechanism, Central Asia Regional Economic Cooperation Program. Under this program, there are about $50 billion for priority projects in transport, trade, energy, but also you are part of the One Belt, One Road kind of initiatives as well, very important links through Mongolia. So our challenge is how do we come up with the innovation and the right kind of people, which are the right people for leading that. One of the projects I lead is about standardizing qualifications for engineers, for technicians. So we need those engineers and technicians which can be mobile, which can be taken up by any country. Mongolians can lead these professions in innovation anywhere in the world. Next one, please. Also, UNESCO has a number of programs which National Commission is working very closely in the area of man and biosphere program, in the areas of water, in the areas related to the geosciences. We are trying to establish a geopark here. So a number of things are happening in science. There is a bioethics program which can also be useful. Local indigenous knowledge, the nomadic knowledge. I understand there is a category 2 center about that. So I think we need to now take advantage of all of this and bring the next one, please. We have a regional science sports strategy, which I will be providing some copies to the key persons here. And we are ready to collaborate with you about science, policy, society, interface, and how can our regional office and UNESCO headquarters can help Mongolia. Next, please. This is my last slide, really. We have a number of UNESCO centers and UNESCO chairs. We have a UNESCO chair about groundwater in Mongolia. But I think what you are missing, in my opinion, is taking advantage of the initiative of MUST, the initiative of the Parliament, the initiative of the Ministry of Education and the National Commission. I propose we should set up a UNESCO chair on science, technology, and innovation for sustainable development. Because if we can establish chair is not a single person. It should link with the industry. That can formalize the link between this week and about the benchmarking, about monitoring evaluation, and this can link with the Office of the Prime Minister. So if we can establish such a chair, we will be very happy to support you. Lastly, I have a program with Malaysia. Malaysia is a very innovative nation. I propose that we will establish Mongolia as a pilot country for accelerating science and technology for sustainable development. And if we move in that direction, that can be something really good. So that was my presentation. Now the difficult job to Basarik to translate the last few words, because I know you are limited by time. 인новацийн бодлогын сайн түгэнд илэрхийлэлтэй хэдийгээр бас сорилт их байгаа боловч за мөн шинжилгээ боловсролын байгууллагуудыг нээлттэй болох хэрэгтэй бас хаалттай байгаа гэхгүйгээр за засаглалыг улам сайжруулах хэрэгтэй юм шинжилгээ чиглэлийн бодлого дээр засаглалыг сайжруулах мөн баялагын хаалгуудын шинжилгээ байгаа энэ үр дагавруудыг хариулах шинжилгээний замаар багасгах энэ дээр ажиллах хэрэгтэй. За мөн ЮНЕСКО-гийн 2030 он хүртэлх юм дээр Төв Азийн бүсд
хөгжиж байгаа. Үүн дээр энэ эдийн засгийн хамтын ажиллагааны КАРЭ гэсэн байна. Энэ нь болохоор үүнд Монгол, Афганистан, Азербайджан, Хятад, Пакистан гэсэн улсуудын 2020 министртэй төлөв байгаа. Үүнийг 54 мянган ярих долларын санхүүжилтээр санхүүж өгч байгаа. Эндээс бол Монгол улс тодорхой хэмжээнд оролцож өөрсдөө инвестицийн баялгаас бүртгэх хэрэгтэй. Ер нь бол би танах улсын нэг бүс нэг зам гэсэн бас санаачлагтаас оролцож ажиллаж байгаа гэж сонссон. Гэхдээ энэ хөтөлбөрөөс бас оролцох бас зүгээр. За ЮНЕСКО-гийн бол бас 4-5 юм санаачлагт бас явж байгаа. Үүгээр бол усны одоо юм байна. За биосферийн хөтөлбөр газар зүйн олон улсын газар зүйн хөтөлбөр мөн одоо oceanographic одоо далайн тэгсэн одоо судлалын гэсэн бас санаачлагуудыг бас хийж үзэж байгаа. Үүн дээр бас мөн адилхан Монгол улсын оролцох боломж ус бий. Мөн 2014-өөс 2021 оны одоо шинжилгээний хэмжих одоо стратеги бүснүүдийн хөтөлбөр гэсэн байгаа. Үүн дээр байгаа надад бол тарах материалууд бий. Таавал сонирхол маргааш өөрөөс авч болно. За сүүлийн нэг слайдын бол одоо ЮНЕСКО бол одоо 28 улс орнд өөрсдөө гэсэн төлөөлөгч дарга мөн 15 оноос төвөөрөмж гэсэн байгаа. Энэ дээр би нэг одоо зүйлийг та бүхэнд санал болгоё. Одоо төлөвлөгөө хийж хэлмээр байна. ЮНЕСКОд одоо зөвхөн үндэсний комисс байгаас гадна одоо газрын дээрх усны тал дээр бас нэг хамтран ажиллаж байгаа. Тэгвэл миний одоо санал болгож байгаа зүйл бол Монгол улсад шинжлэх ухаан инновацийн одоо хүрээнд ЮНЕСКОгийн одоо төлөөлөгч дарга чирийг бас үүсгэн байгуулах хэрэгтэй байна. Үүн дээр бид нар бас ЮНЕСКОгийн зүгээс туслая. Зөвхөн энэ чирийг одоо байгуулснаар зөвхөн одоо тэр хүн ганц хүн төлөөлөгч ирээд ажиллаад байх биш, бүр төвийн хэмжээнд хүртэл одоо ингээд цааш өсгөж явуулах боломжтой. Энэ дээр бол одоо хамтраад ЮНЕСКОтой хэдүүл хамтраад ажиллая. За Малайз улсын хувьд бас жишээ авсан. Малайз улс бас энэ инновацийг бол сайн бүртгүүлж чадж байгаа улс орн. Үүн дээр ч гэсэн Монгол улс бол бас адилхан чадна. Одоо бас байгаль маягийн нөхцөл бол зөвхөн танад байгаа тулгандаад байгаа зүйл зөвхөн танад байгаа ганцхан цорын газраас улс биш ээ. Бас адилхан өөр улс орнууд ч гэсэн өөрсдөө гэсэн асуудалтай байгаа. Тэгэхээр Малайзын одоо энэ инновац технологи бас зөвшөөрсөн жишг юмнаас бас харж ажиллах бас зүгээр. Энэ дээр бас би бас ЮНЕСКОгийн зүгээс зөвлөмж дэмжлэг бас үзүүлэх боломжтой. За ингээд та бүхэнд баярлалаа. Thank you very much. Thank you, Bato. So we work together to make Mongolia a knowledge nation. Thank you. Тэгээ Монгол улсыг одоо мэдлэгтэй үндэстэн болгоход хэдүүлээ хамтдаа ажиллая, хамтран. Инновацийн хөгжлийн олон улсын туршлагаас танилцуулсан Ноён Шахбас хаан танд баярлалаа. Ингээд чуулган 10 минутын цай кофений завсарлага авч байна. Цай кофений завсарлагын дараагаар илтгэл мөн та бүхний санаачлаг асуултыг сонссон халуун дулаан уур амьсгалаар хилцүүлэг өргөх болно. Чуулганд идэвхтэй оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Чуулганд идэвхтэй оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Ингээд чуулганы хоёр дахь хэсэг эхэлж байна. Инновацийн үндэсний форумын энэ хэсэгт хотын хөгжилд технологи, инновацийн гүйцэтгэх үүрэг, за нийслэлээс авах арга хэмжээ ямар байна вэ гэдгийг танилцуулж өгнө хэмээн нийслэлийн үйлдвэр инновацийн газрын дарга Бат Эрдэнэ таныг эндэрт урьж байна. За сайн байцгаана уу. Энэхүү арга хэмжээнд эвэрлэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. За та бүхнийг одоо онл ярьж уйдаахгүй хичээнэ. За нийслэлийн засаг дарга хэрэгжүүлэгч агентлаг үйлдвэрлэл инновацийн газраас за бидний одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар мөн одоо нийслэл инновацийг хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байна уу? Нийслэлийн үйлдвэрлэл инновацийн газрын чиглэл үүрэг инновацийг хөгжүүлэх талаар хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүд мөн цаашдын хамтын ажиллагааны талаар илтгэлээ эхлүүлнэ. За нийслэлд инновацийг хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байна уу? Одоо нийслэлийн үйлдвэрлэл инновацийн газрыг одоо нийслэлд бий болгох нь одоо нийгэм эдийн засгийн хүчин зүйлүүд мөн хэрэгцээ шаардлага нь байна уу гэвэл одоо
нийслэлийн хотын төвлөрөл асуудал болоод байгаа үлээ. Хүн амын төвлөрлийн одоо 50-аас дээш хувь нь нийслэлт байна. Төрийн захиргааны байгууллагууд, эрдэнэ шинжилгээний одоо төвүүд, мөн ихтэй сургууль, санхүү, хөрөнгө оруулалт, дэд бүтцгээд нийслэлийн нийслэлд ингээд төвлөрөл бий болж одоо төвлөрөөс үүссэн нийтлэг асуудлууд бий болоод байна. За нийтлэг асуудлуудаас бол мэдээж эрүүл мэндийн олон асуудлууд байна. Дээрээс нь орчны бохирдол, хөрсний бохирдол, агаарын бохирдол, усны хомсдол, тээврийн хэрэгслийн төвчрэл, бүтээгдэхүүн үйлчлэгний чанар хүртээмжийн асуудал. Тэгээр асуудлууд одоо шинэ дэвшил технологи хүлээсэн одоо ухаалаг шийдлээ хүлээгээд өөрийн гэсэн ухаалаг шийдлээ хүлээгээд байж байна. За эдгээр асуудлууд одоо ухаалгаар эдгээр асуудлыг ухаалгаар шийдэхийн тулд одоо нийслэл ямар бодлого барьж ажиллах юм бэ гэвэл одоо нийслэлийн засаг даргын Улаанбаатар хотын захирагч нийслэлийн засаг дарга батлалтын одоо 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр үйлдвэрлэлийн инновацийг зохицоор нь хөгжүүлнэ. Улаанбаатар хотыг эдийн засгийн бие даасан хараат дэвшилтэт технологийн үйлдвэр технологийн парк байгуулах. За энэ үйлдвэр технологийн паркууд нь бол эмээлтийн хөнгөө үйлдвэр технологийн парк, багнуурын үйлдвэр технологийн парк, налаахын барилгын материал үйлдвэр технологийн парк, за баг хангаан үйлдвэр технологийн парк, мөн одоо Улаанбаатарын төвийн бүсийн одоо тээврийн логистикийн төв. За нийслэлд нэн шаардлагатай байгаа ноу-хау, дэвшил технологи, инновацийг одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг одоо франчайз хэлбэрээр одоо хөгжүүлнэ. Мөн гадны одоо тэр бусад одоо манай оронтой ижил төстэй орнуудын одоо инновацаар энэ дэвшил технологиор яаж хөгжсөн тэр франчайзыг одоо нийслэл одоо хөрсөнд нь тушаалах энэ арга хэмжээг авч байгаа байна. Мөн нийслэлд одоо маш олон хөтөлбөр төслүүдийг хэрэгжиж байгаас одоо ухаалаг Улаанбаатар хөтөлбөрийг одоо авч ярив. Ухаалаг Улаанбаатар хөтөлбөрийн бол зорилго бол байгаль орчинд одоо ээлтэй ногоон технологи мөн одоо шинэ технологийн шийдлүүдэд одоо байгаль орчин эрүүл байх зорилго нь бол ухаалаг хөтөлбөрийн одоо гол зорилго болоод байгаа. За энэ хөтөлбөрийн одоо хүрээнд бол 4-5 зорилтууд тавьсан байдаг. Энд бол инновацийн төвүүдийг байгуулах, хүүхэд залуучуудын техник сэтгэлгээг хөгжүүлэх, одоо хотын өрсөлдөх чадвар, мөн хотын иргэн бүрийг одоо шинийг санаачлагч байлгах зэрэг 4-5 одоо хөтөлбөрүүд ажиллаад байна. За нийслэлийн үйлдвэрлэл инновацийн газар нь бол одоо үүсгэн байгуулагдаад хагас жилийн нүүрийг үзэж байна. Манай байгууллага нь бол одоо үндсэн 4 чиглэлийг одоо барьж ажиллаж байна. Нийслэлийн үйлдвэрлэлийн бодлого, нийслэлийн инновац, мөн одоо төр хувийн хөгжил түншлэл концесс, үйлдвэр технологийн паркуудын одоо асуудал. За мэдээж инновацийн 7 хоног болж байгаа юм чинь одоо мэдээж инновац дээр бид нар фокусж ярих нь зөв баг. Төр хувийн хөгжил болон одоо шинжилгээ ухааны байгууллагууд, эрдэнэ шинжилгээний байгууллагууд, ихтэйд сургуулиуд эдгээрийг одоо доктортой үйл ажиллагааг одоо дэмжих, инновацийн тогтолцоог бий болгох, хэрэгжүүлэхийг одоо зорж ажиллаж байна. За нийслэлийн инновацийн газрыг одоо инновацийн талаарх үйл ажиллагааг одоо хаашаа чиглээд байгаа юм бэ гэвэл одоо инновац төр хувийн хөгжлийн түншлэлийг хөгжүүлэх, эрх зүйн таатай орчныг бүрдүүлэх талаар санал боловсруулах, мөн одоо инновацийг хөгжүүлэх шаардлагатай бүтэц зохион байгуулалт, тогтолцоог бий болгох, үйл ажиллагааг зохион байгуулах, дэвшилтэт технологи суурилсан өрсөлдөх чадвар бүхий нэмэн үрдэг шингэсэн инновацийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлд хөгжүүлэх, инновацийг үйлдвэрлэлд хөгжүүлэх чиглэл рүү мөн одоо зах зээлийн зарчимд нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг бий болгох, үйлдвэрлэлийн салбарт инновацийг хөгжүүлэх, мөн одоо бизнесийн удирдлага, доктортой үр ашигтай хамтын ажиллагааг дэмжих, инновацийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг санхүү зээлийн уян хатан бодлогоор дэмжиж санхүүжилтийн их үзүүрийг бий болгох, харилцан ойлголцлын санхүүжилт. Үүн дээр бол их хурлаас одоо ярьж байгаа мөн дэмжиж явж байгаа одоо инновацийн сангийн асуудал одоо яригдж байна. Яагаад инновацийн сангийн асуудлыг хөндөж ярьж эхэлсэн бэ гэвэл технологид өөрөө хөрөнгө оруулалт, шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт чухал байгаа гэдгийг бол
их хурал болон засгийн газартаа цохон тэмдэглээд байгаа. Нийслэл ч гэсэндээ энэ талаар нийслэлд одоо инновацийн сан одоо бий болох талаар бид нэр одоо судлаад ажиллаж байна. За инновацийг хөгжүүлж одоо буй төсөл арга хэмжээнүүдийн талаар гэвэл төр мэдээж хууль эрх зүйн орчныг одоо хөгжүүлэх тал дээр бол эрчимтэй ажиллаж байна. Инновацийн соёл за энэ тал дээр бол манай байгууллага үүсгэн байгуулагдсанаас хойш одоо шин санаа шилдэг инновац уралдааныг одоо нийслэлийн 377 жилийн ан хүрээнд зохион байгуулснаас одоо 70 гаруй төсөл хөтөлбөр манай байгууллага дээр ирсэн. Үүнээс бид нэр одоо төсөл хөтөлбөрүүдэд шалгаруулад тэр уралдаанд шалгарсан одоо төсөл хөтөлбөрүүдээс дэмжиж ажиллаж явж байгаа нэг хоёр төслийн одоо жишээ төсөл байна. Биофильтр гэдэг. Бид нар нийслэлийн одоо нийтийн тээврийн газартай харилцаа ойлголцоод биофильтрийг одоо нийтийн тээвэр дээр турших одоо энэ туршилтын одоо арга хэмжээ хийгдээд ажил хийгдэж явж байгаамаа. Мөн одоо дэд үтц инновацийн хөгжлийн төв инновацийн дэд үтц одоо мэдлэг одоо мэдээ шингэсэн инновацийн дэд үтцийг хөгжүүлэх мөн одоо бизнес инновацийн нээлттэй үзэсгэлэнгүүдийг одоо цаг бүр одоо жил болгон тогтмол зохион байгуулах инновацийн соёл мэдлэгтэй холбоотой бид нэр одоо түрүүн би хэлсэн 70 гаруй төсөл одоо ирсэн. Дээрээс нь одоо манай байгууллага үйл ажиллагаа явуулснаас хойш одоо инновац одоо мэдээллийн санг нэлээд сайн бүрдүүлээд ажиллаж байна. Бусад одоо эрдэм шилгээний байгууллагууд бүх одоо их дээд сургуулиудтай хамтраад тэр стартап компаниуд хаана юу хийгээ яваад байгаа юм бэ? Яг энэ мэдээллийн сан дээр манай байгууллага дээр бол 570 гаруй одоо мэдээллийн сан бий болцсон явж байгаа. Санхүү зээлийн одоо харилцан уян хатан бодлогыг одоо барьж ажиллахаар одоо нийслэлийн удирдлагын зүгээс энэ ажлыг хийж эхлүүлж явж байгаамаа. За инновацийн дэд бүтцийг хөгжүүлэх талаар бид нэр хоёр алхамтай төсөл хөтөлбөрийг одоо хэрэгжүүлж явж байна. Хоёр алхмын хүрээнд. За нэг дэх алхмын хувьд бол инновацийн тогтолцоог бий болох мэдлэгийг менежментэд зохион байгуулалт лабораториуд дээр co-working space суурьтай инновацийн хөгжлийн төвийг байгуулахаар одоо бид бүхэн одоо зорин ажиллаж байна. Энэ хөгжлийн төвийг одоо байгуулах гол том зорилго бол мэдээж Азиада дээгүүр орох хэмжээний тийм хөгжлийн төвийг байгуулах төсөл хөтөлбөрийг бид нар санаачлаад явж байна. За энэ маань одоо хөгжлийн төв маань төгөлдөрснөөр степ 2 буюу алхам 2 дээрээ бид нар одоо инновацийн бүс нутгийг бий болгох. Бидний яриад байдаг нөгөө нэг Америкийн захиурийн хөндийн Silicon Valley, Оросын одоо Сколково, одоо тэр Хятадын Шанхайгийн одоо бас нэг том бүс төгссөн байна. За тэрийг зорж бид нар энэ хоёр дахь алхам дээр тийшээ чиглэж одоо үйл ажиллагаагаа зорж ажилланаа. За би түрүүн бас слайдн дээр хэлсэн энэ инновацийн дэд бүтцийг хөгжүүлэх тал дээр инновацийн хөгжлийн төвийг одоо яах гэж байгуулах юм бэ? Хөгжлийн төвд одоо нөгөө яриад байсан одоо нөгөө ухаалаг шийдлүүдийг нөгөө төвлөрлийг одоо ухаалаг шийдлийг хүлээгээд байгаа асуудлуудыг нийслэлийн одоо агентлагуудын одоо тэр асуудалтай нийлүүлээд энэ тулгамдаад байгаа асуудлуудыг бид нэр одоо шийдэхийн тулд стартап компаниудыг одоо энэ хөгжлийн төв дээр инновац хөгжлийн төв дээр бий болгох. Энэ хөгжлийн төв дээр маань одоо тэр инновацийн бүх оролцох талууд хамтран одоо ажилдаг нээлттэй ийм төв байхаар одоо зохион байгуулад энд одоо оролцох талуудын хувийн хвшил ихтэй сургууль, орон нутаг, төрийн бус байгууллагууд мөн одоо энэ тал байгаа энэ тустай байгаа одоо хүчин зүйлүүдийг нийтгэх оюуны өмч одоо эрэлт нийлүүлэлт эдийн засгтаа нийцсэн байх, эрх зүй санхүүжилтийн дэмжлэгтэй байх. За тэгээд энэ хөгжлийн төвд одоо эдгээр асуудлууд одоо инновацийн тогтолцоог бий болгож орсноор шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ бий болгох, ашиг орлого олох, нийслэл ажлын байр бий болох, эдийн засгийн хөгжил одоо хувь нэмэр оруулах, аж үйлдвэр өрсөлдөх чадвар компаниудын олон улсын одоо сүлжээнд одоо нэвтрэх боломжууд одоо бүрэлдээд байгаа. За цаашдын зорилго хамтын ажиллагааны хувьд бол энэ
судалгаа хөгжүүлэлтийг дэмжих одоо эрдэм шинжилгээний байгууллага, ихтэй сургууль, түүнийг одоо хөгжүүлэх гарааны компаниуд, мөн одоо санхүүжилтийн одоо цогц механизмыг шийдэх одоо санхүү эдгээрийг одоо төрөөс одоо тасралтгүй дэмжиж ийм нэг цикл бий болох хэрэгтэй. Ерөөс тасралтгүй энд нь гарааны компаниуд нь огцом хөгжиж идэг одоо мэдээж харилцан уялдаа хоорондоо тэр уялдаа холбоо нь сайн байх ёстой. Мөн одоо энэ байнга одоо бие биенийхээ харилцаа уялдааг бодит амьд харилцаа бүхий одоо экосистемийг бүрдүүлэхээр одоо нийслэл одоо зорж ажиллаж байна. Эцсийн зорилго бол ер нь бол яг бодит амьд харилцааг үүсгэх экосистемийг бий болгохоор нийслэл зорж ажиллаж байгаамаа. За ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр дэлхийн улс орнууд инновацийн хөгжлийн төв гэж байдаг. За энэ тухай нийслэл анхудаа бас хийлгэж байгаа тэр санаачлалыг бид сонслоо. Хэлцвэрийн үеэр илүү тодорхой асуулт авч ярилцлаа. Батэрхэнд баярлалаа. Шинэ санааг, инновацийг бүтээж та экспорт хийхэд бэлэн байна уу? Хэн, юу, яаж худалдаалж байна? Яг энэ сэдвийн хөндлөөр бидний сайн мэдих Alibaba.com-ийн Монгол төлөөлөгчийн газрын гүйцэтгэх захирал мөнх баяр энэ сэдвийг хөндлөж байна. Ингээд мөнх баяр захирлыг хөндлөж байна. За энд хорон зөвлөсөн ноёд татагтай бизнес эрхлэгч төрийн байгууллагын тэргүүн хүндэт ажилчид та бүгдийн энэ өдрийн амар амгалан айлтгая. За өнөөдөр би та бүхэнд экспорт хийхэд бид бүхэн бэлэн байна уу? Хэнд, юуг, яаж гэсэн энэ асуултанд маш сонирхолтой хэлбэрээр тэгээд олон улсын e-commerce буюу олон улсын одоо онлайн худалдааны чиг хандлага хаашаа явж байна вэ гэдэг дээр бас тодорхой хэмжээний сонирхолтой мэдээллийг өгөхөй зорилоо. За ерөнхийдөө бол Alibaba.com бол хэнд, юуг, яаж гэсэн асуултанд биднэрт хариулах одоо боломжийг нь бол олгож өгч байгаа. Өнөөдрийн байдлаар бол Alibaba группийн хамгийн эрхэм зорилго нь юу вэ гэхээр бизнесийг хялбар хийнэ гэсэн эрхэм зорилготой ажиллаж байгаа. За яг e-commerce бол 13 дугаар зууны үед бол яг хамгийн анхны хөрсөн тавигдсан гэж үздэг. Тэр нь юу вэ гэхээр торгоны зам байсан. За энэ үед бид нар юу хийсэн бэ гэж байгаа юм. Бидний өвд эдс юу хийж бүтээсэн юм бэ гэхээр хамгийн анхны чөлөөт худалдааны түүхэн эхлэлийг тавьсан. Төв алгалсан, улс алгалсан энэ худалдааны эхлэлийг тавьсан. Хоёрдугаар анхны түгээлтийн үйлчлэгийг бид нэр тэмээжингээр тий асар хол зайтай урт хугацааг тууж бид нар хийдэг байсан. За анхны итгэцэл буюу олон улсын тээвэр жуулчлал болон хүнд итгэж найдаж бараа хүлээдэг. За тухайлах юм бол Алтай таван богдоос олдсон булш мумид тэр одоо мумид байсан шивээс нь эртний одоо Египтийн прануудын одоо хэрэгэлдэг байсан будгаар шивцэн байдаг. Бас малаан дээр нь байсан будг нь бол бас тэр үеийн одоо Ромын одоо Варсав эртний одоо хаадуудын одоо хүнд эдэл дээр хэрэгэлдэг байсан будгнууд байсан. Бас Варсавд олддог. Энийг яаж хаанаас авах вэ гэхээр төв алгалсан худалдаа торгоны замаар хийгддэг байсан. Энд хүмүүс итгэж найдаж олон улсын хоорондын солилцоо буюу анхны төлбөр тооцооны систем бас улс хоорондын стандартын үнэлгээг энэ дээр гаргаж ирж байсан. Юу вэ гэхээр Персид үйлдвэрлэгдсэн тэр бараа бүтээгдэхүүн. Персид байдаг бараа бид нар Монголд байгаа хүн хідэн арьсаар, юугаар булганы арьсаар уу те. Гэх мэтлэнгээр иймэрхүү одоо төлбөр тооцооны солилцоо хэлбэрүүдийг бол анх бид нар бол торгоны замын хөдөл нэвтрүүлж байсан. Энэ бол тухайн үедээ өнөөдрийг хүртэл за 10 жилийн өмнөх хүртэл бол ерөнхийдөө e-commerce-ийн хөгжил ийм хурдтай өсрөнгөө гарахаас өмнө дандаа бидэрт нүдэнд үзэгдэж, гарт баригдаж, өөрсдөө бид нар явж очиж үзчихэж авдаг байсан. Гэтэл өнөөдрийн энэ байдал нь бол өөрчлөгдсөн байна. Юу гэхээр өнөөдөр бол бүгд клауд буюу үүлэн систем, цахим e-commerce-ийн гол интернетийн давуу тал нь бол энэ дээр оршиж байгаа. Бид нар өнөөдөр бараа авахдаа хаа байсан Америк, Бразил руу бид нар яваад байх шаардлага байхгүй. Өнөөдөр гар утсан дээрээ суулгасан аппликейшнаараа бид нар худалдаа авалт хийж болж байна. Тухайн улсад ямар бараа бүтээгдэхүүн хамгийн үнэтэй чанартай байна. Миний хэрэгцээг хангах бараа бүтээгдэхүүн байна уу гэдгийг бид нар аппликейшнээр хийж байгаа. Энэ бол торгоны замыг дээшээгээ дахиад агаар гэдэг юм уу те интернетийн орчинд авчирсан гэсэн үг. Сүүлийн e-commerce гэдэг бол яг л интернетээр бүх холбоогоо хийж байгаа л торгоны зам гэсэн үг.
Тэгээд энэ дээр юу үүсэж байна гэхээр одоогийн сүүл үеийн олон улсын e-commerce-ийн чиг хандлага бол мэдээллийн уурхай гэдэг нэг байгуулж эхэлж байна. Data mining. Бид нар өнөөдөр уурхай ярьж байна. Уурхайг олборлыг, баялгаа экспортлыг гэж ярьж байна. Гэтэл өнөөдөр улсууд яаж юм гэхээр аль болох хэн нэг мэдээллийн сан бааз уурхай үүсгэж чадсан тэр улс нь энэ мэдээллийг үн цэнтэй болгож чадна. Мэдээллийн сан үүсгэлээ тэр мэдээллээ мөнгө болгож экспортлж гин гэсэн үг. Олборлолт хийж гин гэсэн үг. Мэдээллийн энэ уурхай бол шахагдашгүй. Жил ирэх тусмал л өсөөд байна. Өөц нь нэмэгдээд байна. Харин байгалийн баялаг бол өөр. Бид нар авлаа, дахиад нөхөн сэргээлтийг хийлээ, дахиад байхгүй. За дараагийн нэг зүйл нь болохоор олон улсын онлайн холболтууд их бий болж байна гэсэн үг. Тухайлах юм бол 2018 онд Alibaba Group улс болгоны онцлог таарсан экосистем гэдэг байгууллагыг зорж байгаа. Энэ экосистемүүдийг бүгднгийнх нь улс орныхын экосистемүүдийн хооронд нь холболт хийгээд өгч байна. Тэгэх юм бол Монголд бүрдсэн экосистем Орос, Хятад, Бразил, Америк, Канада энэ экосистемтэй холбогдоод ирэх юм бол асар хурдтай худалдааны эргэлтийг бий болгож чадна. Их хэмжээний үр ашгийг энэ дээр бий болгож чадна. Яг энийг хардсан ерөнхийдөө олон улсын e-commerce-ийн холболтуудыг маш идэвхтэй хийж эхэлж байна. За дараагийн нэг онцлог зүйл нь бол харилцагчийн мэдээллийн сангуул дээд зэрэгээр үүсгэж явж байгаа гэсэн. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр би Монгол улсын иргэн Монгол улстай бас бүртгэлтэй хариалтай явдаг. Гэтэл би олон улсад яг худалдан авалтаар би бас дахиад бүртгэлтэй явж байгаа гэсэн. Тэгэд энэ хүн мөнх хоёр гэдэг хүн те Монголд амьдардаг, амьдардаг мөнх хоёр гэдэг хүн яг олон улсын зах зээл дээрээс e-commerce-ээр дамжуулаад юу худалдаж авдээ. Би юунд сонирхолтой. Гэх мэтлэнгээр ийм хүн мэдээлэл бол ерөнхийдөө мэдээллийн харилцагчийн мэдээллийн санд бол багтаж ордог. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол нэлээд эрчимтэй идэвхтэй явж байгаа гэсэн. За дараагийн нэг зүйл нь болохоор брендийн итгэлийг бол нэрээ төвлөрүүлж энэ дээр point өгч байна. За дижитал маркетинг бол сүүлийн үед бол асар хурдтай хөгжиж байна. Энэ нь юу вэ гэхээр зөвхөн одоо бидний юмд ярьдаг үндсэн арга хэрэгслүүд байгаа телевизэр, зурагт, радио, зарлалын самбараа дамжуулж явуулдаг. Гэтэл өнөөдөр тийм биш. Дижитал маркетинг гэдэг бол уламжлалт маркетингийн сувгуудыг ерөнхийдөө жагсаалтаас гаргаж ийн гэж хэлж болохоор. Энэ бол ерөнхийдөө нэгсэндөө технологийн харгислал энэ дээр гаргаж ийн гэсэн үг. За дараагийн зүйл нь болохоор логистикийн систем. Логистикийн систем өнөөдөр улс хоорондоо байсан бол өнөөдөр улс хооронд далаад гарцтай байна уу, гарцгүй байна уу, хол байна уу тэр бол ямар ч хамааралгүй болж эхэлж байна. Би өнөөдөр машинтай байна уу, логистикийн одоо үгдээ такситай байна уу тэр бол ямар ч хамаагүй. Энийн нэг жишээ гэх юм бол дэлхийн хамгийн том таксины компани Uber та бүгд мэднэ. Энэ хүн бол амьдралдаа өөрийн гэсэн 5-10 такси огт авч үзээгүй. Тэгсэн хэрнээл бүтэц системийн зохион байгуулалт өнөөдөр дэлхийн хамгийн том такси компани эзэн тэр бүмтэн болцсон явж байгаа. За гэх мэтлэнгээр за дараагийн үзүүлэлт нь болохоор онлайн худалдаан дээр хамгийн хүү одоо цусны эргэлтийг нь бий болгож яддаг зүйл бол төлбөр тооцооны систем байгаа. Энэ системийг хүн болгон гар утаснасаа аппликейшнээр төв болгосон олон улсын гүйлийг хийхээр ийм болцоог бас олгож байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхээр ийм олон чиг хандлага, ийм олон зүйл рүү явж байгаа учраас энэний цаана бүгд инновац явж байгаа. Бүгд инновацийн шийдлүүд, технологийн шийдлүүд. Тэгэхээр бид нар энэ салбар руу бид нар бол орох шаардлагатай болчихж байгаа. Тэгэхээр энэ амжилтуудыг ингээд хэрэгжүүлээ явж байгаа дэлхийн бүх топ компаниудыг бүх нийт хөрөнгөөр нь жагсаагаад энэ пирамидыг харахаар пирамидын оргил дээр нэгдүгээр Facebook байгаа. Facebook Alibaba Zcom хоёр байгаа. За дараагаар нь Uber цэнхэр юм шаргалж байгааз энэ бол Alibaba Group-ийн Alipay буюу төлбөр тооцооны систем. Дөнгөж 3 сарын өмнө Америкийн MoneyGram-ыг Alipay худалдаад авчлаа. Өнөөдөр дахиад үйл ажиллагаа өргөдөж байна. За юун дээр саяхан сарын өмнө ханжууд очиод үзэж байгаад Alipay, PayPal дээр Uber ерөөсө бүх онлайн аппликейшны үйлчлэгээ явуулдаг бүх компаниудын дээр орцсон явж байна. Тэгэхээр энэ бол PayPal-ын эсрэг гарсан PayPal-то ерөнхийдөө энэ зэрэгцгүүс хэмжээний төлбөр тооцооны хүчрэг систем болж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бүх амжилтуудыг Alibaba Group-ийн маш олон салбар компаниуд байгаа. Энэ бүх амжилтуудыг гаргасан компани өнөөдөр ямар бодлоготой явдаг юм бэ гэдгийг хэлээ санах юм. Слайд. За ерөнхийдөө Alibaba Group энэ хэмжээний амжилтанд хүрэхдээ энэ бодлогыг барьж авч байсан. Энэ юу вэ гэхээр дотоодын экосистемийг улс үндэстэн бүс нутаг болгонд
байгуулахыг зорж байгаа. За тэр нь юу вэ гэхээр нэгдүгээр дотоодын суугийн төлөөлөгч хийж байгаа. За энэ бол найдвартай үйлчлэгээний баг бүрдүүлэх төлөөлөгчийн газар. Нэг өсөндөө бид нар гэсэн. За хоёрдугаарт нь Alibaba Цэгком буюу олон улсын зах зээл дээр бараа бүтээгдэхүүнийг нь чөлөөтэй борлуулах тэр системийг олгож байгаа чөлөөт платформ гэсэн. За дараагаар нь болохоор тэргүүлэгч үйлдвэрүүд гэж байгаа. Энэ дээр яг инновацийн бүтээгдэхүүнийг гаргаж чадсан, экспортын бүтээгдэхүүнийг олон улсын зах зээл дээр гаргаж чадж байгаа үйлдвэрлэлүүд гэсэн. За дараагаар нь төр засгийн бодлогод. Төр засаг энэ дээр заавал оролцох шаардлагатай болж байгаа. Тэн дээр нь юу вэ гэхээр оролцоо нь бодлого, доктортой бодлого, хөнгөлөлт, үр ашигтай татварын систем, нөөцийн дэмжлэг гэх мэтчлэгээр иймэрхүү байдлаар төр засаг энэ дээр дэмжиж оролцвол энэ бүтц бас амжилттай явдаг. За дараагийн нэг зүйл нь болохоор танхимууд болон холбоодууд энэ дээр нэмээд дахиад ихтэй сургуулиуд, шинжлэх ухааны сангууд, инновац хөгжүүлэлтийн газрууд энэ дээр ордог. Энэ процесс, энэ дугуй цикл тасралтгүй эргэлдэж, хоорондоо үр ашигтай харилцаж, инновац гэдгийг бий болгоно. Энэ инновацийн үр дүнгээс экосистем гэж бий болно. Экосистем гэдэг нь маш энгийн. Тухайлах юм бол галт төмөр гарлаа гэхэд тухайн ойд амьдарч байсан амьтууд дайжна, өөр тийшээ явна, дахиад ургамал урахгүй болох жишээ нь. Иймэрхүү нэг нь нөгөөгөөсөө маш нарийн уялдаа хамааралтай. Яг байгалийн экосистемтэй адилхан ийм системийг л бүрдүүлэхийг зорж байгаа. Энэ дараах өмнө та бүдэд танилцуулсан тэр том амжилтуудыг, тийм том бүтээлүүдийг энэ дэр дэлхийн зах зээл дээр гаргаж бий болгож чаддаг. За өнөөдөр Alibaba Цэгком гэдгийг бол зарим хүмүүс зөвхөн хятадын зах зээл гэж харж байгаа. Гэтэл өнөөдөр бол энэ Alibaba Цэгком бол дэлхийн 190 гаруй улсад чөлөөтэй худалдаа хийдэг. За 2 сая онлайн дэлгүүр энэ дээр байршдаг. 160 сая идэвхтэй худалдан авагчтай 15 улсын интернэшнл хил рүү шууд хөрвүүлэгддэг гэсэн, орчуулагддаг гэсэн. За тэгээд дэлхийн топ 40 аж ахуй нэгж энэ дээр үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр номер 1 онлайн платформ болсон явж байгаа. За тухайлах юм бол Дональд Трамп ерөнхийлөгчийн тангараг өрөхөөс өмнө Жак Ма очиж уулзаад Америкийн 2 сая жижиг дунд үйлдвэрлэгчид нар Alibaba Цэгком дээр чөлөөтэй борлуулалтаа хийнэ гэдэг гэрээ хэлцээр хийсэн байгаа. Дараагаар нь Австралийн засгийн газраас очоод дахиад олон улсын тогтвортой худалдаа гэдэг юм гаргасан. За сүүлийн үеийн мэдээгээр бол Туркийн гадаад хэргийн яамны сайд нь бүр Туркт паблик мэдээлэл өгч байхдаа олон нийт тандсан мэдээлэлдээ Турк улсын дотоодын нийт бүтээгдэхүүн болон үйлдвэрлэлийг бид нар олон улсын худалдаанд тулгуурлаж иж тодорхой хэмжээний өсөлтийг бий болгоно. Манай улсын өнөөдрийн ойрын зорилт бол олон улсын зах зээл дээр онлайн худалдааг ашиглаж гарах болно гэсэн ийм мэдээлүүдийг хийж байгаа. Тэгэхээр эндээс юу ажиглагдаж байна гэхээр улс болгоны удирдлагууд, төр засгийн байгууллагууд, эрх барьж байгаа хүмүүс бүгд улсынхаа бүтээгдэхүүн, экспортын бүтээгдэхүүнийг яаж гаргах вэ? Аль замаар гаргах вэ? Аль платформ дээр бид нар гаргаж үр ашигтай ажиллаж чадах уу гэдэг дээр ерөнхийдөө ажиллаад Alibaba-г сонгож байна. Энэ бол тодорхой нэг жишээ. За дэлхийн 160 сая идэвхтэй худалдан авагчийг улсуудаар нь авч үзье. За та бүхэн харж байгаа хамгийн худалдан авагчтай улс нь Орос 26 сая. Дараагаар нь Америк 25 сая. Энэ тоо бол 2016 оны 6 сарын байдлаарх мэдээлэл. 17 энэ тоо улам өснө. Энэ улс үндэст нь дахиад шинээр улсууд нэмэгдээд ороод ирэх юм. Тэгэхээр эндээс харж ирэх харахаар Alibaba Цэгком бол зөвхөн хятадын биш. Энэ бол дэлхийн глобалны олон улсын зах зээл болцсон байгаа маа. За тэгээд энэ инновац цаашаага одоо энэ хөгжлийг хэн авч явах вэ гэхээр ерөнхийдөө одоо ажиллаж байгаа яг одоо бүтээж байгаа хүмүүс болон бидний одоо хойч ирээдүй хүүхд залуучууд маань хийх ёстой. Жак Магийн бас нэг хэлсэн бас нэг ишлэг би энэ дээр татсан. Энд юу вэ гэхээр залуу хүнийг дэмж. Залуучууд бидний өнөөдрийн бодоогүй байгааг бодоод сэтгэхэд өөрсдөө хөгжөөд тэгээд дэмжиж ирэх юм бол улам хөгжлөн одоо үүдээ сайжраад эргүүлээд энэ хүмүүс маань дэлхийг өөрчлөх хэмжээнд юм чадвартай болох юм аа. Тийм учраас залуу үе дэмжээрэй гэж байна. За энэ бодлогыг нь болохоор өөрсдийнхөө Alibaba-гийнхаа юун дээр эрхэм зорилго болон зорилт дээр уялдуулсан явдаг. За та бүхэнд нэг сонирхолтой танилцуулъя. Слайдаа явуул. Энэ юу вэ гэхээр та бүхэн гайхаж байгаа. Энэ хөшөө Alibaba-гийн төв офст байдаг, ханжууд байдаг. Энд хөшөө бол монгол хүн. Яагаад монгол хүнийг ингэж энэ дэр том хөшөө болгоод ингэж символ болгоод ингэж тавьчихсан бэ гэж. Тэгсэн тайлбарлагч нь хэлсэн л дээ. Бүгд мэддэг Alibaba-гийнхаа. Яагаад тэгэхээр монголчууд босоо хүчтэй байдаг. Ямар ч хүндрэл бэрхшээл, ямар ч зовлон даваад дуулаа гарч чаддаг. Хүчтэй байдаг. Тэр үднээсээ Жак Ма манай компани 102 жил тэсэж үлдэнэ. Алсын хараа.
102 жил доктортой энэ үйл ажиллагаагаа явуулахад яг энэ Монгол хүн шиг бид нар хүчтэй байх юм байна гэдгийг бэлэгдэж энэ хөшөөг босгосон байдаг. За Али Бабагийн эрхэм зорилго нь юу гэхээр бизнесийг хааж хялбар хийн, энэ боломжийг олгоно. Тэхийн тулд энэтэй холбоотой бүх инновац, бүх технологийн шинэ дэвшилтүүдийг энэ дэр нэвтрүүлж оруулж энийг хөгжүүлж хийж яадаг. За бас нэг дараагийн зорилт нь юу вэ гэхээр Али Баба дээр ямар ч хүн уулз, хоорондоо уулз. Тэгээд Али Баба дээр ажил хэрэгээ явуул. Тэрний дараагаар Али Баба дээр амьдралаа холбогч. Тэгэхээр энэ яаж ийнэ вэ гэхээр маш тогтвортой орчин бүрдүүлж байна. Дэмжиж байна. Энэ дээр яаж ийнэ гэхээр маш олон төрлийн хүмүүс орж ирнэ. Өмнө тэр экосистем дээр харуулсан төр зэсэг, шинжилгээ ухааны байгууллагууд, за үйлдвэрлэгч нар, за бодлогоор дэмжиж байгаа газрууд эдгээр бүгд яг нь болгон дагуу явж байгаа. Слайда. Тэгэхээр Али Бабагаас өнөөдөр бидэрт юу хинд бараага зарах вэ гэсэн асуултыг хариулт өгч байгаа. Юу гэхээр бид нар дэлхийн 190 улс руу 160 сая худалдан авагч руу 500 гаруй бүтээгдэхүүний ангиллалтаа 15 улсын хил рүү шууд хөрвүүлэгддэг, орчуулагддаг ийм платформ дээр хэрэглэгч болсон байгаа 160 сая худалдан авагч руу бид нар хандах болцоотой. Дунджаар нэг нийлүүлэгч гэж байгаа юм. За тухайн үйлдвэрлэгч байлаа гэж бодъё. Энэ улсыг хийдэг компани Али Бабад орлоо гэхэд энэ улсыг худалдан авалт хийдэг дунджаар 26 худалдан авагч оногддог. Ийм том зах зээл гэсэн. За юуг яаж зарах вэ гэж. Яаж зарах вэ гэхээр өнөөдөр Али Бабагаас Али Баба Цэком гэдэг бид нар платформоор ордог байсан бол өнөөдөр гар утасны мобайл аппликейшнээр бид нар бараагаа харж болно. Бас таблетээр харж болно. Тэгэхээр энэ бол e-commerce-ээр бүх онлайн орчинд бүх сувгуудаар бид нар ашиглаж бараа бүтээгдэхүүнээ зарж борлуулах ийм бололцоог бас олгож байгаа. За дараагийн слайд. Юуг зарах вэ гэж. За энд Али Баба Цэком дээр зарагддаг хамгийн их эрэлттэй байдаг бараа бүтээгдэхүүний жагсаалтууд категориуд нь гарч ирж байгаа. За нэгдүгээр цахилгаан бараа, хоёрдугаар хувцас, автомашин, мотоцикл, машин тоног төхөөрөмжүүд, гэрхэн бараа, гоо сайхан арьс арчилгаа, спорт, эрүүл ахуй, гоёл чимэглэл, тоноглол, бэлэг дурсгалын зүйлүүд орж байгаа. За бэлэг дурсгалын зүйл нь маш бага байгаа боловч энэний үнийн дүн бол асар их. Бид нар энэ зах зээлээс маш жоохон хувийг авахтал. Өнөөдөр бол бид нар бол асар хэмжээний одоо мөнгөн эргэлтэн дээр бид нар суух болцоотой гэсэн. Үйлдвэрлэлээ өргөжүүлэх болцоотой гэсэн. За Али Баба дээр бид нар одоо зарим хүмүүс бас надаас асуудгийг. За би жоохон бэлдэж байгаад орё. Арай бэлэн биш байна. Стандарт судлаа гэдэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр дэлхийн 190 улсын стандарт. Өнөөдөр Австралийн яг нь цэвэр улсны стандарт нь ямар байдгийг өнөөдөр мэддэг хүн бас ховор цөөхөн шүү дээ. Тэгэхээр 190 улсыг ингээд бүтээгдэхүүн болгоноор ингээд сууж ийн гэдэг бол асар их цаг хугацаа, маш их хүн хүч шаардна. Гэтэл Али Баба дээр энэ статистик мэдээллийг харах бүрэн болцоотой. Энэ юу гэхээр Али Баба дээр Golden Supplier болоод орсон бараа бүтээгдэхүүнийхээ статистик мэдээллийг харж болно. Энэ тухайлбах юм бол салбарынхаа хувьд ямар явж байгаа юм? Яг таны бараа бүтээгдэхүүн үзүүлэлт ямар явж байгаа юм? За эргүүлээд доотлын тэр график харъя. Тэн дээр энэ бараа бүтээгдэхүүнийг аль твүүдээс орж хараад байгаа юм. Дахиад Аз дээр дараагууд нь Аз твээс топ 5 улс нь ямар улс юм? Эргүүлээд энэ хүн утсаар ороод байна уу? Персонал компьютерээс ороод байна уу? Гэх мэтлэнгээр ийм маш нарийнтэлсэн мэдээллүүдийг харах болцоотой. Хоёрдугаар энэ хүн яг танаа сайт руу ороод нэг хэдэн секунд болсон юм. Эхний үйлдэл нь ямар байсан юм? Энэ бүтээгдэхүүний зурган дээр хэдэн секунд болоод дараагийн зураг руу хэд болоод үн дээрээ их анхаарал өгөөд байна уу? Пакэжн дээр нь загвар дизайн дээр нь анхаарал өгөөд байна уу? Чанар дээр нь анхаарал өгөөд байна уу? Энэ бүх судалгаа бүгдийг бариад авах болцоотой. Тэгээд энэ хайлтын динамик нь байна. Сараараа гарч болно, улирлаараа жилээрээ. Тэгэхээр эндээс бид нар бүх зах зээлийнхээ мэдээллүүдийг зорилтод хэрэглэгчээ тодорхойлох бүрэн болцоотой. За дараагийн зүйл нь болохоор энэ зах зээл. Би Али Бабад орлоо гэхэд энэ дээр хэдий хэмжээний үйлдвэрлэгч байдгийг, худалдаа авалтын динамик нь ямар байдгийг, брэнд бүтээгдэхүүн хэд байдгийг бүх энэ мэдээллүүдийг яг энэ графикаар мэдээллүүдээр бүр харах болцоотой гэсэн. Ингээд ихээр бид нар яг аль түвшиндээ яваад байгаа юм. Яг одоо бид нар ямар түвшинд яваад байгаа юм. А цаашдаа бид нар яаж хөгжих ёстой юм? Салбарын топ үйлдвэрүүд нь ямар байгаа? Топ браанд нь ямар байгаа? Аль улсаас байгаад байдгийг. Энэ бараг аль улсын хэрэглэгчид их сонирхож аваад байгаа. Энэ бүх асуултаа бид нар хариултыг энэ дээр олох бүрэн болцоотой. За дараагийн нэг асуулт нь болохоор энэ байна. Энэ дээр бид нар яг Али Баба дээр яг идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа өрсөлдөгчнийхөө болон хамгийн эрэлттэй зарагдж байгаа бараа бүтээгдэхүүн судалгаа энэ дээр хийж болно. За тухайлах юм бол царайхан динамик нь тийм урт цэнхэр тэр бол өмнө миний хэлсэн яг энэ барааг
хамгийн худалдаа авдаг улс нь төв дээрээ гараад нэг төв дээр дарангууд нь тэр тухайн твийнх нь хамгийн топ улсуудын мэдээлэл нь гараад ирнэ. Тэгээд тэр дээр байгаа энэ зургуудаа явж байгаа. Тэр нь болохоор юу вэ гэхээр эхний хувьд нь болохоор Alibaba дээр энэ хэдий хэмжээний худалдаа авагчтай, хэдий хэмжээнд зарагддгийг, хэрэг хайлт үүсгдэг. Энэ бүх мэдээлэлүүд нь хуваар ингээ процент дээр гараад ирж байгаа. За доор нь байгаа зургууд руу ингээ дараа дарангууд нь яг энэ өрсөлдөгч бараа бүтээгдэхүүн зарж байгаа хүмүүсийн вебсайт руу орчин. Тэгэхээр олон улсын стандартын судалгаа, зах зээлийн судалгааг өндөр бүрэн 100% бүрэн хийх юм болцоотой. За энэ бүх мэдээллийг ашиглаад Alibaba-гаас өнөөдөр юу гэж нэхээр энэ уламжлалт зар сурталчилгааны сувгууд баяртай гэж байгаа. Яагаад гэхээр өнөөдөр ганцхан асуултыг бид өөрсдөө тавиад үзье. Би реклам явууллаа. Телевизээр тавьсан рекламыг хэдэн хүн үзсэн бэ? Аль улсаас гэдэг ч юм уу те? Эсвэл за интернэшнл мэдээлэл реклам туслаа гэхэд аль улсаас үзсэн, аль твээс харсан, хэдэн секунд болсон. Тэр бүх мэдээллийг хэдэн секунд энэ дээрээ point өгсөн, анхаарлаа хандуулсан. Энэ бүх мэдээллийг бид мэдж чаддаг. Сонин уншлаа. Сонин дээр тавьсан мэдээллийг хэдэн хүн уншсан бэ гэхэд ойролцоол тоо байдаг. Яг тодорхой байдаг. Тэгэхээр ийм учраас e-commerce буюу дижитал маркетингийн хамгийн авааштай, хамгийн давуу тал нь бол энэ. Миний реклам, зар сурталчилгаа бүтээгдэхүүнийг хэдэн хүн үзсэн, аль твээс урьдсан, яаж сонирхоод байгаа, хэдий хэмжээний хугацаа зарцуулсан гэдгийг би мэдэх болцоотой. Энүүгээрээ ерөнхийдөө дижитал маркетинг уламжлалт зар сурталчилгааны энэ сувгуудыг бол ерөнхийдөө үр ашиггүй байна гэж тодорхойлж гаргаж ирж байгаа. За энд болохоор юу вэ гэхээр би нэг сонирхолтой юм хэлээ л да. Бид нар өнөөдөр Монгол улсын иргэн за сошиал орчинд бид нар Facebook шалгах, YouTube-ээр орох, Twitter-ээ үзэх те маш олон зүйлүүдийг хийдэг. Гэтэл Alibaba дээр өнөөдөр та бүхэд Alibaba-гаас ингээд бараа хайгацсны дараагаар та бүхэд мэдээлэл ирдэг баг. Энийг та сонирхож байна уу? Ийм байна. Аваараа ийм мэдээлэл байна гэдэг. Энэ яг цаад лог нь юу вэ гэхээр цаад суурь нь юу вэ гэхээр өнөөдөр бид ингээд нэг бүртгүүлээд Alibaba дээр хайлт хийсэн бол таныг ингээд бариад авчдаг. Хайлтгчийн мэдээлэл сандаа оруулчихна. Таныг үйлдэл хийх болгонд Facebook-ыг шалгах болгонд л таны хайлт хийсэн бараатай адилхан бараа бүтээгдэхүүний зар сурталчилгаа рекламуудыг оруулаад байна. Яг ийм хэмжээгээр баннер байдлаар. Facebook шалгалаа орууллаа, BBC-гийн мэдээлэл уншлаа орууллаа, Twitter шалгалаа орууллаа. Дэлхийн Alexa-г топ ирэмбэлдэг вебсайт ирэмбэлдэг компаниуд байгаа. Энэ компани топ 400 компанид гэрээтэй ажилладаг. Тэгэхээр энэ дэр маркетингийн маш үр ашигтай, маш хямд зардлаар олон улсын зах зээл дээр маркетинг гэх тийм пакэж буюу тийм бүтээгдэхүүний сервис үйлчилгээ явуулдаг. Энэ бол хүн болгоныг бариад авсан бүртгэгдсэн байгаа гэсэн. Тэгэхээр энэнгээрээ давуу талтай. Тэгэхээр яг тухайн хүний сонирхсан сонирхлынхын дагуу хайсан бүтээгдэхүүнтэй төсөлтөө адилхан бараа бүтээгдэхүүнийг байнга санал болгож өгдөг гэсэн. Цаг үргэлж. Энэ бол өнөөдөр яригдж байгаа дэлхийд дээр хамгийн топ явж байгаа дижитал маркетингийн сонгодог бүтээгдэхүүн чи энэ байлж. Энэнгээрээ Alibaba, Zcom, Amazon, eBay-гээс давуу талтай. За өнөөдөр бидэрт ямар боломж байна гэж байгаа. За энд бол би зүгээр хамгийн анхны хоёр харилцагчаар оруулсан байгаа. За энд бол хаадын гэр гэдэг энэ компани байдаг. За хүннүүгийн чиглэлийн үе компани гэр хийдэг. Нөгөө компани болохоор хашмук гэдэг яг орчин үеийн одоо гэдэг сэлбэртэй сүүлийн одоо загварын тийм интернет дизайнтай хослуулсан гэр хийдэг. Сэлбэртэй модон сэлбэртэй гэр хийдэг компани байгаа. За энэ хоёр компани хувьд гэх юм бол 10 ханта гэрийг 5 гэрийг 1 жилийн дотор үйлдвэрлэдэг. Гэтэл Alibaba-гаас хамгийн анхны захиалга нь ерөнхийдөө санал нь үнийн санал нь юу гэж ирсэн бэ гэхээр 20 гэр авъя 6 сарын хугацаанд. Энэ юу гэсэн үг вэ? Энэ компаниуд 1 жилийн дотор үйлдвэрлэлийнхаа хэмжээг 4-5 дахин нуулах болцоотой байхгүй. Эргүүлээд яг энэ хээ угалз энэ ардын уламжлалт энэ соёлууд бол сүүлийн үеийн интернет дизайнтай маш гоё чамин зохицдог. Үнэхээр чамин. Хамгийн сүүлийн мэдээлэл Хонконгоос сонирхоод байгаа байхгүй. Яг ийм хээ угалзтай, яг ийм стандарттай. Энэ чинь үнэхээр гоё байна. Энд бид нар юу вэ гэхээр бидний дээр одоо уламжлалт хээ угуул зан заншил өдөр тутмын хэрэгэлдэг энэ бүтээгдэхүүнүүд маань бидний одоо өдөр тутмын хэрэгэлдэг зүйлүүд маань гадны зах зээл дээр инновац болж орохоор жоохон өөрчлөлтөө шинжилчихэд энэ инновацийн шингэсэн шилдэг бүтээгдэхүүн болох юм болцоотой. Тэгэхээр энд бидэрт ийм маш олон бололцоонууд байна. Дөнгөж одоо эхэлж байгаа учраас олон улсын зах зээл дээр танилж эхэлж байгаа учраас жоохон хугацаа хэрэгтэй байгаа. Гэхдээ энэ бол цаашдаа маш том ирээдүйдээ зах зээл болж гарч ирнэ гэж олон улсын юунуудаас үзэж байгаа. Alibaba-гаас энийг харж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол Alibaba-гийн 2018 оны зорилго нь бол Rock the World гэдэг дэлхийг дөргөөцгөө гэсэн ийм өрөөтэй явж байгаа. За тэгээд хаанч бизнесийг бүгдээрээ хялбар хийцгээе. Ингээхийн тулд бүгдээрээ нэгдэж экосистемийн дагуу бүгдээрээ одоо ингээ баг болж
системтэйгээр сайхан хамтарч ажиллацгаая. За ингээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа.